타고 적시게 했어. 적시게 했어. 그렇죠. Хүмүүсттэй та бүхэндээ сайхан өдрийн мэндийг өргөн барья. За өнөөдөр Монголын бурхан шашны төв Гандантэгчэнлин хийдийн Батцагаан их дуганд за бурхны гэлгийн урсгалыг үндэслэн Богд Зонховын таалал төгсний 600 жилийн зориулсан ёсол хүндэтгэлийн үйл ажиллагааны нээлт болж байна. За энэхүү үйл ажиллагаанд зориулаад Монголын бурхан шашны төв Гандантэгчэнлин хийдийн Тэргүүн хамблам гавж Д.Чойжамцын Аврал одуулахын хөтөлбөр Мигзэмийн лөнг нийт өстөн олон та бүхэндээ одоо айлдвар бэлэн болж байна. Ингээ та бүхэн маань Тэргүүн хамбламын айлдварыг хүлээн авч үзнэ. За мөн одоо ингээд өнөөдөр ороо Гандантэгчэнлин хийдийн Батцагаан дунд Мигзэмийг одоо дуусчлалгүй өрн унших юм үйл ажиллагаа болон за маргааш энэ үйл ажиллагааны хүрээнд Монгол туурхтуудад олон улсын эрдэмтдийн баг бүр болох юм аа. Өстөн олон та бүхэн маань хэрвээ одоо сонирхож байвал Гандантэгчэнлин хийдийн Батцагаан дунд хүрэлцэн ирж Мигзэмийн энэхүү одоо нийтийн хуралд даган байсаж оролцохоос гадна маргаашийн эрдэмтдийн хуралд мөн одоо оролцож бурхны шашны утга учирын тухай эрдэмтэн судлаачдын одоо айлдвар илтгэл лекцийг одоо сонсох юм боломжтой болох нэ. Ингээд та бүхнийгаа одоо өргөнөөр энэ үйл ажиллагаанд оролцохыг урьж байна.
зориулсан үеийн хөөсөн жанаас тэргүүн жилийн манзууш шодон сэйнэмгийн хоцроогийн амтлууд зочроо састгийн мэрэгжлийн оройчны зохион сайн оюутны хамтны үлдээ сайхан моо инхүү хүрсэн ирсэн хүндэт зочид гэж эрдэнэ судлаач ам хоороо нийт Монгол цогцлуудын төлөөлөл болсон та бүхэн энэ өдрийн намраа хатгая. Хоёрдугаар ялгуусан боловсролын алдарсан Богд Зонховын хийдийн нирваан үзүүлсний жилийн зориулсан Монголын Бохны шашинтай Гандантэгчэнлин хийдийн Тэргүүн хамба гавж МБШТ Гандантэгчэнлин номын айлдвар-1 хөтөлбөр болж байна. Тэргүүн хамгаалсан өнөөдөр Бохны шашины орох үйл хэмээн үүсгэж Аврал хөтөлбөр номын аврал жилийн байгуулагч Мигзэмийн номын
номын хийдийн тэргүүн номын үзүүлсэн байна. Өмнө аймгийн байна тэргүүн номын төлөөлсөн байна. Сонгон хайрын дүүгийн тэргүүн номын зөвлөлийн төлөөлөл сайхан надад болсон. Бүртгэн ирсэн байна. Энэ одоо Монгол орны зөвхөн бүрдсэн үйл хийдийн төлөөлөл энэ бүртгэн ирсэн. Өөрийн биеийг авах төлөөлсөн номын нэг хамаа дээрээс олж яа. Ингээд одуулахын шилжилттэй байгаа хэсгийн хийдийн тэргүүн номын МБШТ айлдвар-1 Богд Зонховын сонсоё гэж авах байна. Мөн үүнийхээ Богдмын дуганаас жилийн зориулсан Монголын бусад шилжилттэй байгаа хэсгийн хийдээс өндөргийн өөрийн утгаарсан Зонховын зөвхөн шүтээний энэ хөлтсөн гэсэн намор Есүс болон тэргүүн санаанд өөрийн бие аавсан Американ айлдвар суулгын ахмадад өсөлт ногоо тэргүүн санаандаас үеийн боловч асуултын надад шийдээ үеийн надад шийдээ Монгол болоод үеийн дээдсээр эцгийн дээдсээр агшин гадаад найдаж шийдээний хэлцээ оцроогүй бүрдүүлж оруулсан Богд Зонховын одоо жигэний зөвхөн шийдээний үеийн тохиолдол аваад бэлтгэсэн энэ одоо шийдээний анхаарал хүн бүгд хүртэйтэй байгаа учраас хамгийн айлдвар хамба зүйлсүүдээр зөвхөн шийдээний өөрсдийн биеийг зараад байна. Энэ номын үйлчлэл номын амбарч намын зочдод болоод хэсгийн хийдийн үеийн бодлоос уламжуулсан хэсгийн идэ шиг хүмүүсийн аймаг үзүүлэлт зориулж нэг зам офис мөрөөр бас байна. Мигзэмийн номын Богд Зонховын дамжуулсан энэ Мигзэмийн ном бишүүлсний паалтаа айлтгаараа
Энийг жаа. Гандантэгчэнлин хийд Богд Зонховын зориулсан тэмдэглэж атаакanja явуулж байгаа. Өнөөдөр бидний хамгийн логотой өдөр Богд Зонховын номын зөвхөн харилцааны хадгалж зориулсан сарын шишин боёо гэдэг үгсээр хэлсэн байгаа. Тэмдэглэн гэж байна. Тэгэхээр энэ сарын мадад тэмдэглэлтэй ийм сарын өдөр одоо тэмдэглэлийн төвдөр нэгэн янзын одоо үеийн бодон энэ нэг одоо итгэл явуулах ингэж ийм болсон. Тэрний өмнө одуулахын одоо дүрцэлтэй болж хэдэн үг хэлээрэй гэж одоо хэлсэн. Тэгээд одуулахын болоод манай Монгол улсын орон нутгийн эрдэнэт орон дэлгэрэлт сүүлийн дэлгэрэлт гэж боогддог. Тэгээд сүүлийн дэлгэрэлтийн одоо 15 гаруй үеэс манжаас одоо манжийн түшиж болохоос өмнө зургийн дэлгэрсэн. Тэгээд энэ одоо христийн дэлгэрсэн энэ сарын юу гэдэг Богд Зонховын дэлгэрсэн ба тэгээд манай монголчууд бас түүхтэй лавчуутай ийм антуу тэгээд шашны сонголтын бол их зөв хийсэн гэж боддог. Яг тэгэхээр бол төрдийн орон дэлгэрсэн дөрвөн төгсөлтүй тэр дотор сажаа нирваан гавж гэдэг дөрвөн төгсөлт тэрний дээрээс хамба бүр бас одуулахын судалдаг чойдсан дээр номын одуулахын төрдийн манаас билээ. Ингээд афрын шишин дэлгэрсэн маань одоо хэсэг тийм дэлгэрсэн байсан гэдэг чинь монголчууд санагдаа энэ шарж ийм шийдвэр гаргасан байдаг. Тэгээд одуулахын бол одоо Монголда ямар нэгэн хэмжээгээр холбоотой
нам ямагтай нэрдэг хэлдэг данжилаад цанаа мэдээ номч мөргөн авч гавж өгч миний багшлам тэгээ ламтмай айлдвартай бол бас эцэг нь бол Монголтой холбоотой байсан гэж ингэж дарахч гэдэг одоо татвартай ийм алдартай байсан юм гэж ингэж айлдаж байсан. Тэгээд бурхны гэлэгүйн шнийг одоо дэлгэрүүлэхэд бол бүх монголчууд энэ хүчин зүтгэл орсон байдаг. Тэр одоо анхны ихэд дэлгэрч байгаа үед бол ойрдын зайванд Д.Чойжамцын нээж та өндрөгийн ламын гэгээ заян гэгээ мэт олон ламрын хичээл зүтгэл орж ингэж бор энэ гэлэгүйн шнийг заасан ийм түүхтэй тэгээд одоо монгол хэлэн дээр орчуулж ингэж тэгээд тэр сатва бидний дээдэс тэр там лам нар бол маш энгийн зүйлээс гэж бурхны шнийг дэлгэрүүлсэн ийм байдаг. Өндөргийн тухай Богдны тухай багш нар айлддаг байсан. Энгийн амьдралыг их сургаж малчин ардын дунд явж тэднүүдийн одоо ажиндарлыг сургаж ингэж хийсэн. Тэгээд лам гэдгийг мэдэхгүй, шашин гэдгийг ойлгодгүй тийм улсуудад энгийн амьдралыг малаж буюу ахуй амьдралын зүйлүүдийг зааж сургаж тэр нь их амжилттай цаад улсуудаа хөнгөлттэй сайхан болж ингэсний улмаас энэ чинь одоо гайгүй юм мэддэг лам байг гэж итгэл бишрэл төр ингээд бурхны одоо шашин руу явах ийм үүдийг нээж ирсэн юм аа гэж ингэж айлддаг. Тэгээ ер нь боглон бол дээрээс одоо энэ гэлэгүйн шин буюу шарын шинийг одоо дэлгэрүүлэхдээ Монголтой их холбоотой байсан юм лам юм гэж ойлгохоор байна. Богдлон 3 настай байхдаа их янзын үе одоо Монголын эзэн төвөрөн бэж төвлөжсэн их янзын үед хааны багш арилбитер жиламтан одоо залагдаад бэжин рүү явж явах замдаа Богдлонын 3 настай байхдаа одоо уулзалт таарагдаж эцэг нь очиж тэгээ хүүхэдтэй сагил бүтээж байсан. Богдлон одоо сагил авч байсан. Тэгээ Монголын эзэн төвөрний төрийн багшаас сагил залсан. Тэргүүтээ Монголтой асар их нарийн амьтан холбоо ихээсээ ингэж холбогдож эхэлжээ. Ингээд Богдлонын гайхамшиг бол цагт айлдварын хийд гэж энтэгт байсан. Бурхан багшийн дараа асар том сургууль. Энд бол хэдэн одоо мянган хүн суралцдаг. Түүгээр цэсгүй 500 бандитатай гэж ингэж алдарсан ийм том хэд бурхан багшийн номын одоо маш нарийн судалдаг ийм газар байсан гэж. Тэгээд тэнд бол орон дахны аран ухааныг судалдаг их эрдэм тэмдэглэлээс гардаг ийм сургууль байсан. Тэр сургуулийн уламжлалд одоо дамжуулж төвлөд ирсэн байдаг. Тэгээд төвдөд одоо тэр шашин бол наашаа дэлгэрсэн. Ер нь бол бурхны шнийг 3 зүгтээ дэлгэрсэн гэж хэлж болно. За нэг тал нь бол одоо тогтнолын хийдэг дамжаа ингээд төвд гямлан уулуудаар дамжиж гямлан үдэстүү тэгээд төвд рүү ороод төвдөөс өөр арга Монгол ураад тэргүүт хадмаг таваа тэргүүт Монгол үндэсний дотор дэлгэрсэн. Энэ үнийг бол одоо бурхан багшийн одоо иш үзүүлсэн ирээдүйн маамбай дүндэн эднүүд нь бол жамай бурхны шин дэлгэрэн хойш бурхны шин дэлгэрэн гэсэн юм байдаг. Тийм учраас бол хойшоо дэлгэрдэг төв тэрнээс хойш дэлгэрдэг Монгол юм аа гэж ингэж хэвдэж мэддэг тайлбарладаг. Бас одоо номын дагуу ингэж дэлгэрсэн байдаг. За нэг тал нь бол нөгөө тал нь бол ятаг хамжаатай салуун супан дэлгэрсэн нэг тал байна. Нөгөө тал нь бол Вьетнам, Лаос, Камбоч, Тайланд
тэгээд Мьянмар зэрэг Шри-Ланк зэрэг орнуудад ингээд дэлгэрч ирсэн юм олон жил байна. Тэгээд Монголд бол тэр цагт нарын хийдийн үргэлжилэлд болж төвдөд дэлгэрсэн. Ингээд тэр тухайн үед бол төвдийн мэрэгдүүд нарын хийд бол төвдийн мэрэгдээс ном хүртэж ирж олон сайхан номнуудыг хүртэж ирсэн ийм ном Богд Зонховын үед байна. Тэгээд тэр үед бол яг маргаантай энэ ном бол одоо орны ном биш. Миний хэрэг зарим лагийн номуудсан зарим судрын талын номуудсан одоо багшаас үндэс одоо тийм номнуудыг авчираад ингэж маргаалтаж бурхны ном өнөө биш үү гэдгээр маргаалж байсан тэр үеийн тэр Богдлон бол бүгдээр ингээд явсан сайхан юм одоо гарч ирэх тэргүүний хамгийн дээд зэргийн нэртэй багш нарыг явуулж ном олсон. Асар их одоо хичээл зүтгэлийг гаргаж төвдийн дүүдийн донд явуулж энэ бурхны шнийг үзсэн байдаг. Тэгээд сүүлд нь гэлгүй хааны ёсыг гаргасан. Энэ дээр бол юу гэж байна вэ зэрэг Богдлон бол тэр бүгдийг үзээд тэгээд одоо ламирн гэдэг номонд тамбар тамжид галмаа галмидтайгаа сүмрэн малын тамбартууч гэж яваа. Гэж ингэ дөрвөн одоо эрдэм хэлсэн тэн дээр бол тамбар тамжид галмидтайгаа гэж шашин болгон ордог харилцаатай хашилдахгүй юм гэж. Тэгэхээр тэр бүх шашин дотор явах үедээ чиний бол агийн ном ба тийм чиглэлийн ном чиний суулгад чиний тийм гэж яагаад тэр бүгдийг бол ингэж одоо ялгуусан бач ингэж хэлсэн. Тэгээд дөрвөн бором шиг юм байна гэж ингэж айлсан байдаг. Ягаад гэвэл хайц талаас нь боромыг бодоод боромд амтдаг шиг та бүгдийн номыг үзэхэд бол ямар ч харьцуултал хангадаг. Тийм учраас бол одоо та бүгдээ бүгдээ юм гэж ном байна гэж. Ингээд бол одоо тэр бурхны шашныг бол тодруулан зохиож тэгээд одоо өөрийнхөө сарын шашны буюу гэлгүй энэ номыг нээсэн. Тэгтээ бол Богдлон сэрвэрийн мандан гэдэг том хийдүүдийг байгуулж яг цагт нарын хийдийн уламжлалыг авч ингэж одоо тэр мэтгэлцээний журнал бурхны шашныг судалдаг энэ том сургуулиудыг байгуулсан байдаг. Энэгээр бол одоо гайхамшигтай болж энэ одоо гайхамшигтай номыг монголчууд хүртэж ингэж дамжиж Монголд ингэж хүрчээж бидний эцэг сонгож авсан. Тэгээд ер нь бол сүүлийн дэлгэрэнүүд бол гэлгүй ер нь олон гэлгүй төвшөлж байсан. Улааны шишин гэдүүд бол энэ өөр Монгол чигт алхахыг бол ганц нэгэн газарт улааны шишин байсан учраас дэлгэр одоо бурхны шишин гэлгүй ясыг ингэж хөтөж байсан. Ийм учиртай. Тийм учраас бол Богдлон бол асар их ачтай бидний одоо багш. Энэ одоо бурхны шишнийг тодруулан зохиож ингэсэн. Зарим нэгэн эрдэмтэн мэрэгд бол Богдлоныг шинжлэгч, бурхны шишнийг өөрчилж шинэ нөхцөл байдалд харуулсан гэж ингэж ярьдаг. Энэ бол бурхны шишнийг ойлгож мэдээгүй юу вэ гэж ингэж одоо бурхны шишин талан боор эрдэмтэн мэрэгд бол ингэж айлдаж байдаг. Яагаад гэх юм бол Богдлон бол ямарваа нэгэн одоо бурхны шишний бурхны шишин айлдвар зайг өөрчилж шилжүүлсэн юм огтынч байхгүй. Богдлонын айлсан айлдвар бол одоо жавжин аймагт элүүнийг айлсан хүмүүс тэрнийг айлсан хүмүүс элүүнийг ч айлсан хүмүүс. Тэгээд бохомчаас дамжиж ирсэн тэр багш нарын тэгээд тийм жавжин айлсан тэр ламдан гэдэг сургаалыг энэ номны үндэс болгож энийг айлсан маань гэж. Тэгэхээр Богдлон бол ламрын болоод бас бүх номнууд нь ямар байдаг вэ гэхдээ зэрэг бурхан багшийн ишлэл өөрөө одоо тэр номон зохиогоо тэрнийхээ баталгаа болгож төвдийн болоод эрдэмтэн мэрэгд дээшлийн бол Монгол хэлний тэргүүтэй эдхийн бандитаны номын ишлэл болоод татдаг. Тэрнүүдийн номны дээр бурхан багшийн гэж ярьсан. Тэгэхээр Богдлонын айлдаж байгаа ном бол
шинжилж өөрөө зохиосон юм байхгүй. Богд номын хийж байгаа улам бурхан багшийн сургаалыг тодруулаад тэрнийхэн иш онлоор баталсан. Тэрний дэд талд нь энэ дэлхийн хэмнэрүүдийн одоо гомдлын нагрзанаа багштергүүтэй одоо тагнууд хүмүүстэргүүтэй хэрэгэн төмөрний тэрний дэд бурхан багш шин сургаалаар баталгаажуулж хэлсэн. Тийм учраас бурхан багшийн сургаалаас огт зөв байхгүй ийм ном шинээр гаргаж байгаа юм байхгүй. Бүх тооцныг тодруулан зохиож ингэж одоо айлдсан байдаг. Тэгээ энэгээр бол одоо гайхамшигтай номыг айлдаж тэгээ бид бол хамгийн их одоо төвдөд байсан тэр наландрын хийдийн уламжлалыг одоо цэвэр ариунаар авсан сэрвэрийн гандан хийдийн уламжлал болсон тэрнийг хүлээн авч Монголда шашнаа дэлгэрүүлсэн. Тэгээ сэрвэрийн гандан гэж 6 ном сэржээ сэрма гом гасаадан гандан шалтгаан жанзаг гэж 6 ном буддийн хүмүүнийг судалдаг тэр номыг бид авчирч Монголда тэгээ одоо томдогны зүүн талд байдаг гашчэмбэл гонгаачаалын эдрагт борон том датсан бочигдсан. Тэгээ энэ датсангуудад одоо эрдэм ном үзэж гавж гівшин ном явдаг. Эрдэмийн цал хамгаалж эрдэмтэн мөргөн болдог. Бурхан багшийн тэр ариун сургаал 108 бат ганжуу 225 бат дамжуулж тэргүүтэй тэр 70 шиг номыг бид өнөөдөр үзээд тэр дотроос хэрэгтэй юм сонгож аваад ингэж одоо үзэж мэдэж бурхан багшийн сургаалыг ойлгох хэрэгтэй. Тэр үнийг тодруулан зохиож одоо 5 батын нэг номоор үздэг энэ сургуулийг гаргаад тэгээ тэрнийг монголчууд хүлээж авч ташчмал монгожил зэрэг датсандаа эрдэмтэн мэрэгдийг төрүүлж гаргасан. Тэр сургуультай бол олон одоо буйны садан багш нарыг бий болгож бурхныг орлоочдыг бий болгож энэ сургуулиудад бол тийм олон сайн эрдэмтэн мэрэг гарч бурхны шишнийг түгээд дэлгэрүүлсэн. Бурхны шишин бол шинжил ухаан шиг маш нарийн зүгээр хийм хийцгүүдийг одоо нэртэмийн юмнуудыг ингээд харах юм бол ямар нэгэн багшаар даахаар мэддэг үнтэй ижилхэн бурхны шишин бол асар гүнзгий үзэл философи ертөнцийг үзэх үзэлтэй хоосон чанар хөтөлбөр үүтэй асар нарийн ухаан байдаг. Энэ бүгдийг зааж сурч тэр одоо биднуудын багш нарыг бэлддэг. Тэр улсууд нь бурхны угаач ордооч бурхныг авч биднээ намаайлддаг. Тэгж бурхан багшийн гэсэн нэг үсэлээр бодтой үний одоо хоосон хөтөлбөр энэ эглэм биенээс төгсгөөр хүртэл тэр намыг одоо айлддаг. Бурхныг ордоочдаг. Эрдэмтэн мэрэгдийг бий болгож өчнөө ном захаарт өргөж өчнөө олон хүний сэтгэл дотор өөрчлөлт гаргаж 10 харнуудыг төвч 10 цаг буйныг үтээхэргүүтэй бурхны одоо замд оруулж ингэж ийсэн байдаг. Тэм учраас бодлон бол асар ачтай бидэн дам бол хамгийн ачтай дам. Бидэн багаатын үед тэмцэлдэж хоорондоо эвлэрч чадахгүй хаанаа тавьж чадахгүй дөрөв нотор хөшөөгараа яс үнсээр ялгарч хоорондоо байдаг гэсэн тололдож байсан эцэж өгөхгүйсэн тэр бид бурхны шишнийг манай хаадад сонголт болгож авсан. Богдломын шишнийг ингэж сонголт өгч тэр үед байсан үзэл суртал шашин мөрөглүүд энэ орны эвэл нэгдлийг хангаж чадахгүй дөрөв. Тэгээд биднуудын боломжит хүнүүгийн үеэс ахгуулаад тэгээд их хаадын одоо Чингис хааны их Монгол улсын үе их Монгол улсын одоо яам улсын үеүүдэд залж ирсэн. Тэдгээр одоо бурхны шишнийг эвлэн нэгдэж ирсэн. Тэр аран шиг төрхийг мэдэх учраас бид одоо тэр үе хэцүү үед бол бид бурхны шишнийг залж эвлэр өндөргөөс болоод одоо өчнөө бодлого явуулж Богд нарын үед бол дан нэг үргэлжлүүлэн ингэж Монголыг илтэй нэгдэлтэй биенийг хайрлаж ирдэг, бусдыг хайрлаж ирдэг. Ийм сайн сэтгэлтэй болох хэвээр одоо энэ шишин орж ирсэн.
тэр зүргээ биелүүлсэн гэж би ингэж боддог. Яагаад гэвэл ятнууд манжин 200 жилийн төгсгөлдөө манжин одоо боордын Монгол улсын тусгаарлалт нь эрхчлөөтэй сайхан хандлагыг бүтээж бол тэр эгзэгтэй нөхцөлийг бол манай шашин тунгууд Бурхны шашны тэргүүн байсан одоо 8 дугаар үзүүлсэн намтай. Хоёрдугаар татгтууд эрдэмтэн мэрэгэн гавж гүшнэ. Түүнийг шүтэж биширч байдаг одоо дөрвөн хан тэргүүнтэй also Бурхны шашнаас хязгаарч халж байгаа. Тэр үед бол 100% Бурхны шашнтай байсан. Хаар ноёдууд ардын бүгдээрээ Бурхны шашнтай болж тэгээд тэрний үүдийг нэрсэн хүмүүс бол 8 дугаар үзүүлсэн намтагт байлаа. Цаг альваалагийн цаг хугацаа байдгийг одоо энэ манжаас тусгааруулж өөрийн гэсэн тусгаарлалттай сайхан арга болж ингэж өөртөө монголчууд жаргах ийм цаг ирлээ тэнгэрийн цаг ирлээ гэж зарлан дуудснаа Монголын ардын сүсгтэн болон бүгд төр хийж босч ингээ Монгол улсын тусгаарлалтыг авчирсан ийм байдаг. Монголчуудын дотор янз бүрийн түүхэн үйл явдлууд болсон. Тэгээ 13 оны хайтын хэрэгцээний үед энэ Бурхны шашинтай улсад бодоор өдөрцөөж одоо хашаагүй дээр тэнд очиж арай ядан автономи засгийг засагтай болж үлдсэн. Тэр бас одоо даалгавар сэрэнчим тэргүүтэй чимээ хамтар тэргүүтэй Бурхны шашныг шүтдэг биширдэг Бурхны шашин ламбар хичээл хичнээн маржсэн түүхүүд хэрэгжилж байгаа. Зарим нэгэн бос хүмүүс хятадын үеийг одоо гаминдан нэвид бас одоо Бурхны шашин нэг одоо Богдламын маань шамбарт хийж эднүүд аюун ухааны сэхээдэг давхарлуулсан ламдрыг хэмжиж чараад ингэж ийсэн үед бас борон тэргүүтэй Монгол улсын тусгаарлалтай одоо хайртай хүмүүсүүдийн буйна Шарангаас 1921 онд ахаад хаанчлан зөөсөн 8 дугаар маань тусгаарлалсан улсыг зарлан түнхэлж дахиж хаанчлан зөөж ирсэн. Ардын засгийг байгуулахад одоо анханаас ардын засгийн улсууд Богдламтай зөвлөлдөж Оросд тусламж болж тамгын давж ингээд 1921 онд одоо ялсан ардын хөсгөлч хэлээсэн Богд хааны тэрэг алдаргая шашны алдаргая одоо өмнөх хүнээс хэмжээд таанд суулгаж байсан. Зэрэг ийм одоо Бурхны шашин бол алдаргая давж гэлгүй шашин дэлгэрч ингэж ард нэг нектар явуулж биенийгээ энерги хайрладаг болж ингэж нэг чихтэй зүгтээ хэвлэр нэгдэг Бурхны шашин болж чадсныг бэлчилдэг ийм одоо юм. Тийм учраас бид Д.Чойжамцын Богдламын 600 жилийн баг одоо мэдээ дэлгэр тэмдэглэе гэсэн шажин номтойгоо эрдэмчлэгээний хуралтай тэгээд энэ Бурхны шашныг авсан одоо бүх монголчууд тэрэн дээр ихтгэл тавих маргааш амралтай болоод одоо бүрээд хэмэг туваа тэргүүтээ өөр монголчууд маань тэгээд баруун Монголын төлөөлөлд бас үндэсний хамтсыг өсөж ирж алхачууд ингээд бүгдээрээ монголчууд энэ одоо Богдламын хааг тэмдэглэе гэсэн сайхан бүрээд ингээд Монголын үндэсний төвөөс Зохион байгуулж ийм одоо зүйлийг хийж байгаа. За ингээд уртгал хэсэг маань ингээд төгслөө одоо болоод одоо номын хайж гарья. За ингээд Богдлам болоод лам ингэж далбин дэндээ чин нотод дадан нэтва дайри замшиг нэтажигла намхайлакнда цүлдээ санна жигдэн яваа бомбачрва шиндодовчрва нянсан гүндөө нямбо лимбева найжраас чанэмтэнд дэрцэд тартатагжаа дэвшин жанцаадоо ингэж одоо айлсан байна. Энэ юу гэсэн үе юм бол энэ хөө чөлөөт шүтэн чандам нэрнээс үлэмж
элементийн шүтэнийг хаяад нэг олно. Олдохтой бэрхтээ эвдэрхтээ хэлбэр энэ одоо хүний бие гэдэг. Акторган гэлбэ мэтлэгтэй тул тийм хэврэг тул ясан үнийг энэ байдлыг сайн санснаар ертөнцийн ажил үйлдвэр даяарыг хомхрос тарианыг ингээд юу яагаад нэг одоо гадуур хайс үлддэг тэр хомхрос хэсэг мэт онож хойрцдгүй өдөр шин бүхэн дор шимийг автан гэж ингэж айлсан байна. Тэр мандан дөргөн гинэ.
За. 사실 왜 저번시 좀 거였다. 사실 왜 저번시 좀 거요.
За энэ дээрээс бурхны номыг сонсох гэдэг асар их хүндэтгэл эрдэм тэмэргэдээс ингэж хүндэтгэж мандал өргөж хүсэн төгдөн өргөж ингэж одоо айлдвардаг байсан эртний одоо олон жилийн байна. Тийм учраас хийдийн гараж эрдэмтний сонсох эртний сүсгэн дээрээс их хөтөлбөр зааж эрдэмтнэрийг ирж сурж явжсэн их одоо зовлон гачаалыг туулж тэгээд намайг сонсч ирсэн ийм одоо намтар түүх байдаг. Тэр ясаар ингэж одоо бурхны намайг айлдж байгаа экстенс ингэж хүндэтгэлтэйгээр энэ намаа ингэж одоо эхэлдэг ийм зуршилтай юм. Тийм учраас энэ одоо сайхан намайг айлдж мандал өргөж өсөн төгөлдөр өргөж ингэж байгаа юм байна. За ингээд итгэл рүүгээ орох юм. Тэгэхээр бид нутгийн бурхан багш 3 зүйлд итгэдэг. Бурхны шишин бол бурхан төгсгөгээрсэн бурханд итгэл явуулдаг. Тэгээд дээрэс нь бол номонд нь итгэл явуулдаг, хуврагт итгэл явуулдаг. Өөр бусад шиш зөвхөн чүтэн бурхныгаа одоо голлоод байдаг бол бурхны шишинд бол шал ондооноор ийм 3 янзын юмд итгэдэг, ийм итгэл явуулдаг. Энэнийг бол бид сайн ойлгож мэдэх хэрэгтэй байгаа юм. Бурхны шашинтай болсон бол итгэл явуулахгүйгээр бурхны шишинд ордог. Бурхны шишний үүд нь бол одоо энэ итгэл юм. Тийм учраас бол бурхны шишний одоо энэ итгэл бишрэл байж байж энэ 3 эрдэнтийн итгэж залбирч ингэж байж бурхны шишинд ордог. Ийм учиртай юм байна. Тэгэхээр энэ итгэж биширч энэ дэдийн номыг үзэж бурхан багшийн сургаалд орно гэдэг юун тухайд дараад байгаа юм бэ гэхдээ зэрэг бид зовлонгоосоо гэтлэх гэж жаргалтай сайхан байх гэж бодож байгаа. Бүх хүн амьтан бүгдээрээ жаргалтай байхыг хүсдэг, зовлонтой байхад дургүй байдаг. Зовлонг төвчхийг хүсдэг. Тийм учраас бол одоо энэ тал дээр нь бол сайхан амьдралыг бүтээдэг тэр арга замыг ертөнцийн олон багш нар номоо навлж ингүүл зовлонгоос гарах юм байна гэж ингэж айлдаж тэрний орой манлай дээр нь бурхан багш байгаа юм. Ягаад бол бурхан багшийн айлс бол дамжуулж галмад шашин багшийн айлсан шашин номыг ингээд үзэхэд бол ертөнцийн бодит үннийг номлосон. Орчин тогтнолуулаад бодит үннийг номлосон байдаг. Ийм учраас бол одоо орчин үеийн 21-р зуун хүрчээд байгаа шинжлэх ухааны техникийн олд гарлаач гэсэн энэ бурхны номноос зөрөхгүй хүн практик амьдралаараа нээж байгаа тэдгээр номнуудаас халшилдахгүй байгаа явдал бол бурхан багшийг үнэн зам дээр зогсож байна гэдгийг илтгэдэг. Бид бол одоо бурхан багшийн сургаалыг ойлгоход бол маш их ойр дөхүү ийм олос юм байна шүү дээ. Өөрснөө бодож чадах юм бол далаа өгш Америкт очиад энэ гүн гүнзгий хоосон чанарын номнол Дэмбэрэлдод ширэн тэргүүтэй олон сайхан номнуудыг айлдаж ирсэн. Тэгээд урд бол барагтай хүн ойлгодгүй энэ номыг шууд эхлээд унш ингээд багш минь ингээд айлдахлаар хүн ойлгоод юм уу гэсэн. Энэ шинжлэх ухааны дэвшил техникийн хөгжил дэвшил болсон ертөнцийн бүтэц тогтцыг судалсан ийм үед энэ номыг айлдах бол бас хүн ойлгоод байгаа юм шүү гэсэн тийм айлдварыг айлдаж явах шиг байсан. Тэгэхээр та бүхэн бол одоо бурхны шашныг зөвхөн мухарц шиг биш. Энэ бурхны шашин чи юу хэлсэн, яагаад ингэж байгаа юм гэдэг ойлгож мэдэрч шүтэх. Тэрний тухайд итгэлийг одуулах хэрэгтэй байгаа. Итгэл гэдэг бол одоо энэ маш их одоо ухаарцтай бурхан багшийн номыг бүгдээрнгийн хураангуйлсан ийм ном учраас бол хамгийн хүнд бэрх энэнийг ойлгож чадаад биширч сүсгэлж чадах юм бол бурхны номонд дор орж цаашдаа төгсгөгөр л төрж болдог ийм сайхан үүдийг нээдэг ийм ном байна.
Би түрүүн хэллээ энэ хүү чөлөө шүтэн чандамн нэрднээс үлэмжигч. Тэгэхээр өнөөдөр бидний олсон энэ бие шүтэн гэж хэлжээ. Энэ бие бол чандамн нэрднээс үнэтэй юм а гэж богдлом айлдсан байна. Яагаад чандамн эрдэнэ гэдэгтээ зөвлөсөн бэхээр чандамн эрдэнэ гэдэг эрднийг 3 янзаар угаагаад 3 янзаар бүтээгээд тэгээд шүтэж чадах юм бол хүссэн юм болгоныг хүнд өгч яадаг тийм эрдэнэ. Тэгэхээр чандамн эрдэнэ бол амьдралын одоо сайн сайхан идэж явах юм хоол хувцас баялагаас их болоод өгч чадах юм байна. Гэхдээ чандамн эрдэнэ бол зөвхөн энэ насны үеийг бүтээхээс биш хойд нас тэгээд төгөөсгөөр л төрөх энергимийг бидэнд өгч чадахгүй. Тийм учраас бол энэ биднуудын олсон энэ бие бол энэ насны үед бүтээхэл хойд насны бүтээх. Тэр бүтээхэл бурхны гэгэний хотгийг олж болох сайхан юм гэж ингэж одоо өөрснийхөө биеийг мэдэх учиртай. Тэгээд энэ чөлөө учирт бие гэдэг биднүүд хамгийн түрүүнд өмнө юу мэдэх хэрэгтэй вэ гэхдээ өөрийнхөө биеийг мэдэх хэрэгтэй. Тэгэхээр энэ их болсон 6 зүйлийн хамаг амьтны дотроос хүн гэдгийг чөлөө учирт эрдэнэ хүний биеийг алдсан гэж одоо богдлон бол асар их магтан сайшаасан. Яахлаар бусад төрлүүдээс тамийн төрөл гэж байна. Их болсон 6 зүйлийн амьтны бэрдийн төрөл байна. Тэгээд адгуусан төрөл байна, хүн төрөл байна, ацуур нарын төрөл байна. Тэгээд тэнгэрийн төрлөөс үлэмж юм бэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Би ямар бид үлээд аваад төрсөн юм бэ? Тэгэхээр энэ хүний төрөл гэдэг бол одоо олоход маш их хэрэгтэй юм байна. Хүний төрөл олно гэдэг бол хаяа нэг хэн төдий. Энэ мэтийн шүтэнийг хаяад нэг л олж болно л гэж. Тийм бол энэ их болсон 6 зүйлийн хамтан хүн дээр чарлаа гэсэн буйныг үйлдэхдээ маш хүч суртай хийдэг. 10 цагаан буйныг бүтээж хүн нүглийг бол жигтэйхэн хөтэй хатуу өөрийнхөө сэтгэл зүрхээр одоо бүр өгчөөж ингэж хийж байгаа. Тийм учраас нүглийн ирэхээр муу заяан төрдөг, буйны ирэхээр сайн заяан төрдөг учраас бол энэ ертөнцийн бүх амьтан, адгуусан амьтан, араатан жигүүртэн, арслан барсыг харахад байнгын нэг амьтныг барьж идээл ингээ байж байгааг харахад сайн төрөл төр арслан төрнөхэд мөн бэрхтэй хагтаад идээл уугаад ингээ. Тэгэхээр одоо тийм их болсон 6 зүйлийн хамаг хүн гэдэг амьтан бол эрхэм чухал ийм сайхан биеийг авсан. Олдохтой бэрхтээ олдсон хойно асар их тустай юм бие юм байна шүү гэж өөрийнхөө биеийг миний бие бол би ийм сайхан шүтэн биеийг олоод төрсөн юм байна шүү дээ гэж ингэж ойлгох ёстой юм байна. Тэгэхээр богдломын номон дотор энэ биднуудын биеийг бол одоо 8 чөлөө 10 учрал бүрдсэн ийм сайхан биесэн шүү гэж. Хүн болоод хүн төрлийг аваад зогсохгүй 8 чөлөө 10 учрал бидэнд бүрдсэн юм а гэж ингэж. Тэгэхээр одоо зөвхөн хүн болсон төдийхөн бурхны шашны одоо энэ сайхан номыг төгсгөөр л хүрдэг зовлонгоос арилдаг энэ номыг дуулахгүй хүн өчнөн байна. Тэр одоо жишээлх юм бол 8 чөлөө дотор ийм буруу үзэлтэй газар төрөх юм бол одоо хүн чөлөөг идэл чаддаг. Биднүүдийн өнгөрсөн марх одоо жишээ авахтал тэн дотор хичнээн бурхан шашин байгаад хичнээн багш нар байгаад ямар ч үзэх бололцоо бурхан шашныг үзэж ийн үзэрч чигээр ямар ч бололцоо байгаагүй шүү дээ. Чаддаг амийн нэгүтгэждэг ийм зөвлөл энэ буруу үзэл гэдэг тэ газар очиж чөлөө учирт эрдэнэ хүний бий болж чаддаггүй ийм юм байна. Тэрнээс гадна бол адгуусан төрөлд төрөх юм дүлий хэл байхгүй ярьж сэтгэж чадахгүй тийм газар төрөх юм бол хич боловсрал тэр үеийг шинжил ухаанч байгаад тэрнийг хүртэж мэдэхгүй
тиймэрхүү маягаар төрчих юм бол ямар ч боломж байхгүй. Тийм учраас адгуусан төрөл шиг тийм одоо хэлгүй сэтгэлгээгүй тийм газар шал ондон сэтгэн боддог сайн юмыг хүлээж авах орон чадвартай ийм тэр жишээсэн бид гэдэг бол өлсгөлөнгийн гачаалд одоо зовж шаналсан ийм амтан нэг төрөл. Тэгэхээр хүн өлсөөд цангаад идэж явахымгүй өлссөн үед ямар ч сайхан бурхны шашин юу ч байгаад эрдэм мэдлэг шинжилгээ юу ч байгаад тэрнийг хүртэж чадахгүй шүү. Ганцхан идэх юм аа бодоод идэж явахын төлөө л одоо бодоод өөр юу ч бодож чаддаггүй. Тийм учраас бол энэ төрлөөс бол ангид хүний төрлийг олж авч бид одоо чөлөөтэй төрөл төржээ гэж. Тамийн төрөл байна. Там бол биеэрээ зовлон эдэлдэг. Жишээлх юм бол бидний энэ алган дээр улаасан удаан төмөр тавьчаад тамийн зовлон бол тэрнээс илүү нөт зовлон. Тэр улаасан төмөр тавьчаад хичнээн гоё бурхан эгийн өөрөө хүрээд намаа айлдсан ч гэсэн багш садан хүчрээд юу ч айлдлаа гэсэн шинжлэх ухааны техник боловсрал өсөг үзэг юу байдгийг тэрнийг одоо гэгэрүүлэх гээд тэр бол тэрэндээ шандаад юу ч үдэж чадахгүй мэдэхгүй. Тийм учраас тэр тамийн зовлон шиг зовлонгоос бид ангид байгаа. Ийм юм. Тэрний дээрээс бол бишиг үсэг байхгүй, соёл боловсрал байхгүй, тийм бөглүү газар төлчих юм бол эрдэнэт сайн хүний бий болж чаддаггүй. Зүгээр тэр аян дагаад ангөрөө хийгээд амьдралын төдөө идэж явах юм олж яваад тэгэл өнгөрдгөөс биш энэ сайхан одоо бурхан багшийн сургаал эрдэм мэдлэгийг бол хүртэж чаддаггүй. Тийм учраас бол чөлөө учралт эрдэнэт хүний бий гэдэг дотор энэ бол одоо хүлээ болдог, чөлөөгүй болгодог ийм юм. Тийм учраас энээс ангид байж бид чадж байгаа. Тэрсүү тэргүүтэн шашин буруу үзэгтэй шашинтай газар төрчих юм бол тэр нь аван хайдаал яваад байдаг. Жишээлбэл тэр шашныг шүтээгүй шашны эсрэг дайсан хүнийг алхахад буян болдоо. Эсрэг шашны хүнийг алчхад буян болно. Чи алчих юм бол дайны талбар дээр өстөн дайснаа алж аваад өгөхөд 3 хоногийн дараа тэр бурхны өмнө чи очиж төрийн шүүгээд хэлэх юм бол тэрэндээ удаараа амтан алж ядаж байгаа л ингээд дуустал. Жишээлбэл Америкийн тэр шинжлэх ухааны техникийн ололтоор барьсан тэр өндөр сайхан шинжлэх ухааны ололт болсон тэр сайхан байшин онгоцоор очиод хэдэн зуун хүн онгоцон дотор суусан 200-300 хүний амь нас эрүүл минь амь нас үр хүүхдийн гачигдал зовлон эхнэр нөхрийн зовлон юу ч харахгүй тэр гавьяа байгуулж одоо буруу номтныг номхотож яах гэж бодоод бөөм баяр тэр өндөр байшин доторгоо хэдэн мянган хүний амь нас тэдний гэр бүл үр хүүхдийг зовлон донштой гэдэг нэгж бодлоо авахгаар тэрнийг очиж мөргөөд тэгээд одоо өөрийгөө хийгээд бусдыг ингэж одоо зовлон донгож байгаа. Тэргүүтэн ийм учраас бол буруу үзэл номлолтой шашин ч байд юм уу тийм дорх юм бол бид чөлөөгүй болдог. За эргэтэн дутуу байх юм бол бас одоо яаж ч одоо энэ сайхан номыг үзэх тийм тэнийг хүн болж төрсэн боловч одоо ухаан муутай төрсөн бодол сэтгэл байхгүй гар хөлн болоод элдэнгүй юм ажилттай тийм байх юм бол бас л дүүрэн авч чаддгүй. Тийм учраас ийм 8 чөлөө учрлыг одоо Богд Зонховын номоор айлджээ. Тэгээд энэ чөлөө учралтай үнэхээр өнөөдөр Монголд бол бурхны шишин заларч байна. Соёл боловсрал нь байна, бичиг үсэг нь байна. Тэр тамийн зовлон шиг зомлон алга, бэрдийн зовлон шиг өлсгөлэн гойлончл алга. Өөр ном заагаад тэр буруу үзэл номлоод байгаа, олон оролцож бодлыг зөвшөөрсөн төр маань бидэнд шашин шүтгэх хэрэгчлээг нээгээд өгсөн ийм бололцоотой сайхан байна. Өөр ямар нэгэн шашин орж ирээд шашин монголчуудын нийтийг хамарч буруу үзэлд урайлан дуудсан тийм юм бага байна. Тэгээ ихэнх нь энэ чөлөө учрлын энэ 8 шалтгаан одоо бидэнд бүрдсэн бид өөрсдөө хичээх хэрэгтэй ийм юм байна. За чөлөө учралт эрдэнэ түүний биеийг бид олж төлснөөрөө
энэ одоо сайн зүйлийг юм хийхэд таанууд боломж байна шүү гэдгийг бурхан багшуулаад Богд Зонховын бидэнд айлдж. Ийм сайхан төрлийг та бүгд олж төрж чаджээ. Тийм учраас та бүгд бол сайн сайхан зүйлийг хийж за ингээд нэгэнт одоо биднуудын өөрсдөө одоо харж шинжлэх ёстой байна. Гэхдээ зэрэг хамгийн түрүүнд бид чөлөө учралт 8 чөлөө 10 учрал үрдсэн ийм сайхан эрхэм төрлийг авчээ. Энэ бол одоо урдлын олон төрлөд хийсэн буян маш олон янзын учир шалтгаан бүрдсэний өмнөөс улмаас бид энэ одоо чөлөө учралтын эрдэнийн одоо шүтэн болсон биеийг олж авч чадчих. Тийм ч өөрийгөө үнэлэх хэрэгтэй байгаа. Бид ер нь ямар ч бололцооны дунд төрөө вэ гэдгийг одоо бодож үзэх ийм сайхан нийгэм бидэнд байна. Тийм учраас бол бид ийм 8 чөлөө 10 учрал өрдсөн ийм сайхан төрлийг одоо авчээ гэж. За ингээ бололцоотой боллоо. Бид ийм сайхан одоо бололцоо бидэнд байгаа юм байна. Тэгвэл одоо бидний бие чинь ийм одоо нөхцөл шалтгаан бол бүрдээд ирж. Одоо бидний бие ямар үлээ гэж ингэж бодох хэрэгтэй. Бид энэ сайхан зүйлийг хийхэд одоо бололцоо нь хэр зэрэг байна. Миний биеинд одоо ямар янзын одоо боломж бололцоо болохгүй тал нь байна вэ гэдгийг ингэж бодох бид хэрэгтэй юм. Тэгэхээр энэний дараа бол богдлом юу айлдсан бэ гэхдээ зэрэг одоо үхэл мөнгө хосын тухай сургасан. Яг гэвэл хүн ийм сайхан бололцоотой боловч одоо үхэл гэдэг юм заавал ирдэг. Энийг одоо сургасан үхэл мөнгө хос юм хизээч үхэж болно. Үхэхийн цагт номноос өөр хэрэгтэй юм огт байхгүй шүү гэж ингэж айлцсан. Яг гэвэл энэ үхлээс өрсөж бид нар сайн сайхан зүйлээ хийх ийм учиртай. Үхэл гэдэг юм төрсөл бол үхдэг учраас энэ үхэл гэдгийг санаж бодож явах юм бол бид сайн сайхан зүйлээ өрсөж хийж буян чуулганыг одоо хийж дараагийнхаа төрлийг сайн болгох. Төгс гэгэрэл рүү дөхөх, зовлонгоос хэтлэх энэ зүйлээ хийх. Бүр адгийн наад зах нь үр хүүхдээ сайхан хүмүүжүүлж боловсруулах. Ингээд цаашдаа бол одоо өнгөрхийн цагт одоо тэр үхлийн зовлонг баг амсах, хойд төрөлдөө сайн төрөхөөс болоод өчнөн үйл явдал байна. Тийм учраас үхлийг бурхан багшийн номонд сануулдаг. Тэгээ энэ үхлийн тухай сануулгахдаа 3 гаргалгаа бай. Чивамэрдэг гэж үхэл бол мөнгө хос шүү, хизээ нэгэн цагт үхэн шүү гэдгийг сануулдаг. Энэ ертөнцид дээр хэдэн миллиард хүн амьдарч байсан 100 жилийн өмнө, 120 жилийн өмнө энэ ертөнцид дээр мөн олон хүн байгаа яа та. Тэгэхээр өнөөдөр тооцоод үзэх юм бол тэдгээр хүмүүсээс хэдэн үлдээд энэ ертөнцид дээр амьдралаа үргэлжлүүлээд явж яадаг. Сайн сайхан зүйлийг муу муухай зүйлийг хийгээд явж яадаг. Тооцох юм бол бидэнд хүн бэрхтээ гарна да. 100
120 жилийн өмнө амьдарч байсан тэр миллиард улсуудаас өнөөдөр нэг ч хүн үлдээгүй байх баргалж. 100 нассан хүн баргалж ганц 1000 2-3 мянга дотор багтах төдий бусд нь хайдсан үхээд тус. Тийм учраас бол бидэнд байгаа энэ эрхэм чухал бие чинь хэмжээтэй юм байна шүү. Үхэл гэдэг юмыг ирдэг юм байна. Тэрнээс өрсөж сайн сайхан зүйлийг хийхэд бол энийг заавал дуртан сануулдаг юм байна. За тэгээд хизээч өгч магадгүй гэдэг гаргалгаа байдаг. Тэр нь юу гэхтэй зэрэг хэдийгээр эрдэнэ чөлөө учралт эрдэнэт энэ сайхан биеийг аваад торсон боловч хизээч өгч магадгүй. Ингээд одоо энэ хүүрийн газар очиад харах юм бол ихэнхэн залуу улсуудын одоо орчуулгын юм байдаг шүү. Гэхдээ зэрэг өндөр насалж урт удаан насалж 100 хүрдэг хүн нэн ховорхон, 90 хүрдэг хүн нэн хорхон, 70-80 хүрдэг хүн нэн ховор. Болцоо залуудан өхөж өргөдөд тулсан. Тийм учраас энэ үхэлдээ уралдаж сайн зүйлийг хийхин тухайтад одоо энэ одоо хизээч өгч магадгүй. Маргааш өдрийн нар ургах миний үхэл хоёрын аль нь төрүүлж ирэх вэ гэдгийг бид магадлан шийдэж чаддаггүй. Яг гэх юм бол эндээс ингээд энэ шат руу хөдлөөл цаашаа жоохон явж байгаа л тэгэл нэг болгоомжгүй хэсэгдэл тэр чулуун шатан дээр талбай хагараад тэгээд зөв зүгээр сүнчээд сууж исэн хүн хөөх яваад өгсөн байна шүү дээ. Өчигдөр зөв зүгээр явж исэн хүн машин дайруулсан гинлээ. Тийм учраас бидний нас гэдэг бол ерөөсөн магадлал байх. Хизээ үхэх магадлал байх. Тийм учраас бид маргааш хий. Маргааш л итгэлийн уншия да. Маргааш номыг хий. Ламирман үзье, бодмөрийн зэргийг үзье, буйна хурай. Хойднаас болоод одоо зовлонгоос гэтлэх аргыг хойтонгоос 3 жилийн дараа ямар ч нотлол байх. Тийм учраас тэрнээс өрсөж сайн сайхан зүйлийг хийх нь одоо биднуудын хамгийн сайн зүйл. Тийм учраас өнөөдөр дараагийн шиг ихлэ буйна хураах сайн сайхан зүйлээ хийх ийм хэрэгтэй юм. Тэгээд дараагийнх нь юу хэлсэн бэ? Гэхдээ зэрэг бол чивэн чэ цайм одоо гангис чам юм гэдэг гаргалгаа. Энэ юу гэдэг зэрэг үхэхийн цагт номноос өөр хэрэгтэй юм байхгүй шүү гэж. Энэгээр юу хэлж байгаа юм бэ гэхдээ зэрэг үхэхийн цагт ерөөсөө энэ насандаа хийсэн сайн зүйлийнхэн буян муу үеийн үрээр хийгдсэн муу зүйлийнхаа авиас хөрөнгөнүүдийг л аваад үйл нисванысаа аваад тэгэл дараагийн төрөл явнуугаас алтан мөнгө шүр сууд үр хүүхэд хамаг юм орхиод нэг ч авах юм байхгүй. Сэтэрхий зүүж авч чадахгүй дараагийн төрөл рүү явдаг. Тэгвэл зэрэг үхлийн цагт юу хэрэгтэй өгөхтэй биднуудын хийсэн буян бидэнд тэр болно. Тэгэд буян үйлдэж цөхрөлтгүйгээр сайхан одоо хичээд зүтгэж ингэж буян үйлсэн байх нь буян чамдсан байгаад тэрнийг дадлагжуулж сэтгэлдээ суулгаж чадсан бол дараагийнхаа төрлөө рүү буйныхаа ирэхээр сайн төрөл өндөр язгуур буюу сайн төрлийг аваад сайн төрөл дахиж хүн болдог юм уу тэнгэр хүмүүн төрд юм уу бурхны оронд молом ерөөлийн ирэхээр төрд юм уу энийг аваад явдаг. Тэгэхээр энэ хилээд байгаа бол ордны коммунизмын үед хэлжсэн шиг үхлээр хүнийг айлгадаг биш, үхлээр айлгаж байгаа биш, үхэл гэдэг ирдэг гарцаагүй магадaltaй дэр зүйлийг мэдснээр сайн дүлж шамдлыг бий болгох гэж бурхан багш болоод бурхны ном Богдлан бодод энийг маш нарийн тайлбарлсан юм байгаа. Тийм учраас бид одоо үхэхийн цагт нэгэнт үйл насванаас аваад явдаг юм бол тэр дараагаар нь ансан энэ дуул. Тэгээд одоо хэрэгцээ бид юу ч шамдалгүй, буян шамдалгүй, дан нүгэл хийсээр идэх юм бол хаашаа очд юм бэ? Тэр сэтгэлийн дээр коодлогдож үлдсэн нүглийнхаа ирэхээр тэгээ байн хийжсэн дадлагаараа үхлийн 8 шат байдаг. Тэрний хамгийн эцсийн шатан дээр очиод 8 шатыг дамжиж явахдаа ерөөсөө дадсан муу сэтгэл бий болоод тэгэл тэрнийхээ ирэхээр дараагийн төрөл нь бурган муу заяанд аваач. Ийм л үйлдэл болдог. Сайн сайхан юу ч байгаад нэмэр байхгүй үйлийнхээ ирэхийг үйлээ дагдаг. Нисванис
үйлээ дагдаг учраас ерөөсөө тэгэл там руу юм уу, бэрд рүү юм уу, адгуулсан амтны руу ингэж явдаг. Ийм учраас бол энэ насандаа хийсэн сайн сайхан буян үйлдэж исэн бол тэргээрээ дээдийн төрөл олдог. Ийм л хувь зохиол бидэнд байгаа юм. Тэгэхээр тэр үйл нисванс гэдэг чи юу гэдэг зэрэг сэтгэлийн дээр одоо энэ зурагт энэ утас мутсан дээр зүгээр хүний зураг элдэмгийн гараад ярьсан үг мөг нь гараад байгаа шиг бидний сэтгэлийн дээр бидний хийсэн муу үйлдэл сайн үйлдэл яг тэгж одоо авьяас маягтай кодлогдож үлдээд тэр нь дараагийн төрөл болоо сайн сайхныг ингэж одоо авч явдаг. Ийм юм байна шүү дээ. Тийм учраас бол бид буйныг дадлагаж болох үхэлтэй өрсөж муу заяаны зовлон донохгүй муу зовлон донохгүй байхын төлөө энэ насандаа ч гэсэн дандаа муу юм хийж байгаа хүн бол хойштоо өөрийнхөө үлдсэн амьдралд хичнээн муу мухай хүнд адуулж шорон оронд орж яаж зүдэрдэг вүлээ үр хүүхэд нь хүртэл нэр хүндгүй болж тэдний нэг юм тэгээд байна эцгийгээ дураасан ихийгээ дураасан муухайштай байсан юм гихтэлэнгээр үр хүүхэд хамаатан садан бүгдээрээ тэднийх нь таарахандаа гэд ингээ ертөнцийн шившиг болдог. Тийм учраас буйнд шамдах шамдал нүглийг төвчл бол одоо бидний жаргалтай сайхан амьдралын их усүр юм байна. За ингээд бол энэ одоо муу заяан гэдэг бол байнга тосож байгаа. Энэ ертөнцийн амьдарсан улсууд муу юм хийхэд бол их дор хүсэлтэй. Тэгээд тэрнийг хүчтэй хатуу хийдэг. Тийм учраас бол буян шамдал энэ чөлөө учралт эрдэнэ түүнийг төлсөн энэ чухал төрөл дээрээ сайхан зүйлийг хийж бурхан ном хийгээд чагуулганд одоо итгэх явдал бол хамгийн дээд зэргийн одоо ач тустай зүйл. Дараагийн төрөл болоод энэ үлдсэн амьдралын дараагийн хугацаа тэгээд хойд урд насанда тэр үеийн хил төгсгөөр төрөхөд асар чухал юм а гэдгийг ингээд дурдхан сануулж байна. Тэгээд тэрний дараа бол одоо үеийн үрийн тухайн ном байдаг. Тэгээд тэр нь бол баргалж яригадаад ингээд байна сайн зүйл хийсэн, сайн буян хийсэн бол буйны хайр ихээр дадлын амьдрал үргэлжлэн муу юм хийгээд муухай нүгэл хураацсан бол тэрний хайр үргэлжилдэг. Ийм ухаантай юм. Тэгээ үеийн өрн дээр бол биднүүд ил харагдаж байгаа. Бие хэл сэтгэл гурвын үйл байна. Энэ бол сэтгэлийн дээр одоо очдог. Тэгээ ертөнцийн энгийн намаар биднүүд ингээд аваад үзэхэд бие хэл сэтгэл гурав гэж хүний бүхэл бүтэн цогц одоо хүнийг авч үзэхэд бие хэл сэтгэл гурваар төлөөлүүлж авч үзэж болдог. Нүгэл буйныг ч бие хэл сэтгэлийн нүгэл бие хэл сэтгэл гурвын буян гэж хуваадаг. Тэгээ шавааллангийн гэдэг хүн лам их эрдэмтэн лам бурхан багшийн дараахан амьдарч одоо номон төрөвж ясан тэр бодисодва юу гэж ялцсан байна гэхтэй зэрэг энэ чөлөө учирт эрхэм сайн шүтээ биеийг олцоод энэ үнийгээ энэ эрх чөлөөгөө инхэрлэн хайрлж яваарай гэж. Эрх чөлөөгөө өөрөө хамгаалж энэ олдсон 8 чөлөө учрал тэгээд энэ сайхан одоо боломж оюун ухааднууд энэ бүх чөлөө тэгээд нийгэм эднүүдээс тавьсан энэ бүх эрх чөлөө чи өөрөө хамгаалж явах бол бусдын эрхэнд алдаж их халилд унах шүү чи гэж зовлонгийн халилд унах шүү гэж. Тэгэхээр буян гэдэг юм чи юу гэхтэй зэрэг хийгээд байх тусам өөрийн эрх чөлөөгийн төгөлдөр болгодог. Нүгэл гэдэг юм хийгээд авах тусам өөрийн эрх чөлөө нь өөрдөөс нь алдагдаж идэг. Ийм зүйлийг хэлдэг юм байна. Ойлгомжтой шүү дээ. Жишээлбэл биеэр хийдэг 3 нүгэл байна. Амтан алга хулгай өгөөгүй авах гэдэг. Одоо энэ авилгал хээл авах тэгэл энэ одоо байж байгаа өгөөгийг авсан. Энэ нийгэмд одоо төдөн мөнгөнөөс дэш тийм юм одоо өгөөгүй авах гэж хэлнэ гэдэг хэм хэмжээ тогтоод. Тэгээ гэр бүлээсээ гадуур явдаг ч байт юм уу. Энэ бүгд бол биений эрх чөлөө хасдаг зүйлүүд. Яг л хүн алчих юм бол одоо бидний нүдэн дээр шорон оронд орохоос ихгүйгээр сэргийл хурч ирээд давлаад аваад явдаг. Тэгээ 4 ханы донд орчдөг. Баачек нь хүртэл цаг хугацаатай. Идэж явах юм мэддэг нь хүртэл цаг хугацаатай. Ийм болоод иржээ. Тэгэхээр биеэр хийсэн энэ 3 үйл тэргүүтээ биений одоо үйлдэл Донж иднүүдээр хийж байгаа гэр орондоо ирчихээд муухай хараа сэлбэлзэл цалин мөнгөөрөө далиндуулж хүнийг дарамтлаад
авгаа хөөхтэй одоо нэр алдар элдэнгүй мараа ингээд шахаж авчаал жигтэйхэн болоод энэ бол биений хийж байгаа нүгэл шүү дээ. Энүүний үр дүнд юу болдог вэ гэхээр зэрэг өөрийн эрхчлээ хасагдав. Ягаад гэвэл тэр хүн хичнээн төвчин энэ мо дандаа дарамтлж идэг гээд өөдөөс нь бас тиймэрхүү маягийн үйлдэлэрж өөрийн зовлон тунагт гэр бүлийн зовлонд үр хүүхдийн байнгын тийм амьдрал дотор байж байгаа үр хүүхд төртөл буруу хүмүүжээд ирээдүйдэн тэр хүнд зовлон болж буцаж ирэх. Өөрийн одоо тэр байдал бол бусдад хүндлүүлээд гэр бүлдээ сайхан хүндлүүлээд таашаагдаад үр хүүхэдтэй сайхан байх тэр бүгдийгээ бол алга болгоно. Биеэрээ зодож нүдэддэг тэгээ хэлбэр дүрс үзүүлдэг. Энэ биений гурван нүгэл гэдэг бол биеэр хийдэг муу мухай зүйл, өөрийн эрхчлийг хасдаг, нүглийн зөвхт явдаг бүх зүйлийг хэлж байгаа юм. Энэ гурав төдийхнөр хязгаарлагдав. Тэгээ энэ үйл хураагдаж дараагийн амьдралыг одоо тодорхойлоод байдаг учраас хамгийн аюултай юм нь энд байна. Хилээр хийдэг чалгаагүй хов хэлэх, хүнийг ширүүнгээр загнах, тэгээд тэргүүтээ хилээр хийдэг үйлүүд. Хилээр хийдэг үйлүүд тэр тэргүүтэйг хийхдээ зэрэг өөрийн эрхчлээ бас л алга болдог. Өөрийн сайхан амьдрал бушддаг. Өөрөө ямагт доромжлуулах шалтгаанаа тавьдаг. Хүний одоо гэр бүлдээ ч байд юм уу гадаа найз нөхөдөө дандаа муухай үг хэлдэг хүн энэ ертөнцийн хүнээр хүндлүүлээ тайван сайхан амьдраад бусад тэр хүн рүү сайхан үг хэлж сайхан тайван сайхан амьдрах амьдралаа бүгдийг нь бушнуулдаг. Тэргээр зогсохгүй буруу авяас тогтоо дараагийн амьдралыг шийддэг байж. Одоо годамжинд явж байгаа залуучуудаар уулзна гэсэн ясан мó холгаач. Нэгч сайн өгөөдөөс нэхгүй. Хоц чи өөр алгалагч. Сайхан миний найз цаашаа явж байна вэ гэдэг асуухтаа өө найз нэгээс явж байна. Миний найз цааш явж байна. Эвлэрл явагдаад. Тэнд сэтгэлийн уужуу тайвшрал явагдаж байгаа. Тэр тэргүүтээ хилээр хийдэг тэр дөрвөн нэглээс гадна хилээр хийж байгаа тэр бузар булай болгон хилний муу үйлэнд орно. Тэр дараагийн төрөл болоод энэ дараагийн амьдрал үлдсэн амьдралыг тодорхойлно. Ягаад гэвэл тэр хүнд тэр дандаа доромжил дээрлэж идэг хүн бол дандаа тэрнээс илүү доромжллыг хүлээж авна. Гэр бүлтэй ч ялгаа байхгүй. Эхнэр хүүхдээ дандаа тэгдэг бол эхнэр нэг л өдөр томоотой тайван сайхан уянгадаг хүн байснаа эвдрээл өөртөө үзэд тардаг хүн болоод эргэж байгаа. Тэр бол юу гэхдээ зэрэг нүгэл гэдэг тийм одоо өөрийн эрхчлөөтэй тэр сайхан харьцаатай бүлээн дулаан сайхан амьдралаа дайсан шиг устгаал хайж байгаа. Тийм учраас лангийн гэдэг хүн амгалан хүссэн ч тэнгүүд амгаланга дайсан шиг өөрөө дарчд юм а гэж айлдсан байдаг. Тийм учраас биднүүд энэ буян нүглийн ялгаа үйлийн өрөхсөнс чөлөө учралт эрхэм хүний бие энэ одоо өхөл мөнгөсийн тухай биднүүд маш сайн ойлгосны үндсэн дээр итгэлийг одуулах хэрэгтэй байгаа юм. За ингээд итгэл гэдэг бол юу юм бэ гэж одоо бид сайн бодох хэрэгтэй. Энэ бүгдийг бид зүгээр нэг одоо бурхандаа итгэя, номдоо итгэя, ховрогт итгэя гэдэг ийм ажил биш шүү дээ. Энэ юу гэхээр зэрэг энэ ертөнцийн энэ болж бүтэхгүй зовлон бас би өөрийгөө яаж аврах вэ? Энэ муухай зүйлээс би яаж аврагдах вэ? Гэж ингэж бодлын үндсэн дээр бурханд итгэх итгэл төрдөг ийм юм байна шүү. Тийм учраас биднүүд бол энэ бүгдийг биднүүд одоо сайн мэдэж итгэлийг одуулах хэрэгтэй байгаамаа. За ингээд итгэлээ эхлэе. Одоо энэ саяын зүйл бол биднүүдийн итгэхэд юу хэрэгтэй? Бид ер нь ямар шүү биетэй юм? Бидний нас бүх юм уу бат юм уу? Тэгээд ингээд сайн юм хийхгүй явах юм бол одоо муу заяанд унах нь байна. Ийм юм байна шүү гэдгийг одоо ерөнхийдөө ингээд одоо бид ойлгох хэрэгтэй байна. Ингэж чадах юм бол үнэн зүрхнээсээ итгэл явуулж чадах. Ийм учиртай юм. За ингээд итгэл бол явуулснаар бол бурхны шишинтэн болдог. Яг л бурхан багшийг хүлээн зөвшөөрч
Бурханы айлдсан номыг хүлээн зөвшөөрөөд тэнүүнийг дагаж яваа бидэнд багшилдаг хуврагуудыг хүлээн зөвшөөрснөөрөө Бурханы шашинтай хөөн гэж бүрэн дүүрэн хэлэх юм бол цаатай болдог учраас Бурханы шашинтан болж байгаа юм. Бурхан шашинд орохын үүд гэж хэлдэг. Гэтэл тэр гэр оронд орох, байсан савнд ороход үүдээр дамжиж ордог. Үүд хамгийн түрүүнд тэрийн шиг Бурханы шашинд орох үүд бол одоо итгэл юм байгаамаа. За Бурхан багшид итгэхгүйгээр Бурхан багшийн сургаал номлолыг хичнээн ч хэлсэн хүлээн авч чаддаг. Энэ бол ойлгомжтой. Ягаад гэвэл ямар нэгэн хүн бодгол одоо биднүүдийн найзлал нөхөрлөдөг ямар нэгэн хүнд итгэхгүй энэчтэй гэсэн сэтгэл байх юм бол тэр хүний үгэнд итгэлгүйтэй ижилхэн юм байна. Тэр хүндэн одоо Бурхан багшийн сургаал номлолд итгэл чадсанараа Бурхан багшийг сайн хүн байна шүү гэж итгэж чадсанараа тийм учраас энэ гурван эрднийг мэдэх шаардлагатай. Мэдчихэж тэрэнд итгэл явуулах юм шаардлагатай юм. За ингээд итгэл яаж үүсдэг юм бэ? Хүний сэтгэлд итгэл үүсгэн бий болдог шалтгаан юу байдгийг? Гэхдээ энд бол 20-ын жиг болоо жигсэн давгийн самб гэж ертөнцийн зовлонгоос одоо эмээсэн ертөнцийн зовлонгоос өөрийгөө хамгаалах гэсэн ертөнцийн зовлонгоос айсан сэтгэл нэгдүгээр шалтгаан. Тийм оюун хүнд төрдөг. Энэ зовлонгоос чи би салаа байж. Тэр ертөнцийн зовлонгоос айж эмээж болгоомжилсан өөрийгөө аварч одоо гаргаж авъя гэсэн ийм сэтгэл бол итгэлийн нэгдүгээр шалтгаан. Хоёрдугаар шалтгааны үгтэй зэрэг 20-ын жиг болоо жигсэн даваа дэлэжавийн ном гонч гсэн даа турид чивэн даа гэж. Хоёрдугаархны үгтэй зэрэг энэ зовлонгоос чи хэн авардаг юм бэ гэхдээ зэрэг гурван эрдэнэ авардаг юм байна шүү гэдгийг үнэн зүрхнээсээ судалж мэдээд Бурхан багш бол ийм айлдварыг айлдаж энэ одоо Бурхан багш аварч чадах юм байна. Ийм номыг айлдаж энийг амьдралдаа хэрэгжүүлэх юм бол аварч чадах юм байна. Энэ хуврагууд дээд хэмжээний эрдэмтэй боловсралтай тэр одоо буцаж энэ нирваанаас үйлдэнд хавьдахгүй болсон тэр хуврагуудыг дагаад ингээд дагаж суралцах юм бол болох юм байна шүү. Би аврагдах юм байна гэсэн энэ сэтгэл байж ингээд энэ хоёр шалтгаан нөхцөлийн үүднээс бид Бурханд итгэл явуулах шалтгаан нөхцөл бүрддэг. Энийн үндсэн дээр энийг лавшруулаад Бурхан багшид итгэх итгэл, номод итгэх итгэл, хуврагт итгэл ингэж үүсдэг юм байна. За ингээд би өнөөдөр бол одоо ард иргэдийн ихэнх нь төвдөр уншлаа гэдэг юм. Тийм учраас монголоор одоо хэлсэн дээр байх гэж бодоод ингээд явж байгаа. За итгэл үүсэх шалтгаан бол ийм юм. За итгэл одуулахын шалтгаан. Жишээлх юм бол итгэлийг ингэж хэлсэн байна Бурханы одоо энэ итгэлийн хөтөлбөр дээр. Хөдөө ингэж явж явах юм байна. Гэтэл бол их хүчтэй том мөндөр буугаад учиргүй мөндөр боохтой зэрэг хүнд ямар сэтгэлгээ үүсдэг вөхтэй зэрэг тэр мөндрөөс аврагдаж гарах тэрнээс өөрийгөө хамгаалахын тулд хадны нөмөрч үйд юм уу нэг тийм юмны дор орох ийм ухаан үүсдэг. Тэрнтэй жишээлж зовд зүдрээд ирдэг ертөнцийн зовлонг мэдрээд ирэхтэй зэрэг тэрнээс хамгаалъя яаж аврагдах вэ гэдэг ийм оюун ухаан үүсдэг. Яг тэр ертөнцийн жишээгөр бол тийм одоо юм тийм учраас итгэлийн учир шалтгаан бол ингэж үүсээд итгэл бий болдоо гэж. За ямар оронд итгэх ёстой вэ гэж хоёрдугаар зүйл нь орон гэдгийг бол бид буддийн гүн ухаанд юу гэж үздэг. Орон гэдгийг бол зоригдлын орон буюу оюун ухаан одоо энэ номыг харж байгаа бол тэр оюун ухааны зоригдлын орон бол тэр үсэг. Та бүгднөрөө харж байгаа бол миний оюун ухааны зоригдлын шалтгаан тэр саарл дээлтэй хүнч байт юм уу? Тэрийн шиг авралын орон гэдэг чи юу юм бэ гэдэг зэрэг Бурхан ном хувраг гурав үгийг хэлж байгаа юм. Тэгээд авралын оронд итгэх ёстой. Бүх айдсаас аврах авралын орон өөрөө гим бүхнийг арилгасан эрдэм луга төгөлдөр байх ёстой. Аргагүй тийм ээ.
Яг гэвэл тэр авралын орон өөрөө аимшигтай, өөрөө зовлонтой, өөрөө зүдгүүртэй, зовлонгоос гарах аргаа мэддэггүй тийм байх юм бол зовлонгоос төгс аварч гарч чадахгүй. Тийм учраас бол авралын орон болсон тэр бол өөрөө гим бүхнийг арилгаж эрдэмийг туулгасан, өөрөө ямар нэгэн айлттай байх юм бол бусдыг айлтаас аварч яагаад чаддаггүй маа гэж ингэж номонд айлж байна. Тэгээд энэнийг нэг жишээ байна. Одоо бурхан багш заларч байгаа үед ингээд номоод айлтаж байсан шариагууднууд ингээд шавнаран суудсан. Тэгж яхад нэг их юмнаас айсан, бүргэдээс айсан тагтаа хурж ирээд. Тэгээд шаривын хажуу талд ингээд суусан айлт нь арилахгүй ингээд чичрээд айгаад байгаа. Бүргэдээс айгаад байгаа. Тэгээд бурхан багшийн сүүлдэр төрөөд суусан чинь тэр одоо айлт нь арилсан гэж. Тэгэхээр тэр бэлэг дэмбэрлэрээ чиглээ гэсэн тэр айлтаас бүрэн аврагдаж чадсан одоо бодгалын дэргэд бол ямар ч аимшиггүй болж. Ягаад гэвэл тэр аврах аргаа мэднэ. Авралыг зааж чадна. Тийм учраас бол тийм жишээ бол байдаг. Тийм учраас хөлөгний хуваргуу тэгээд шарваага энэ жишээгээр юу хэлж яах вэ гэхдээ зэрэг одоо энэ өөрийнхөө төлөө энэ зовлонгоос хэтлэх гэж байгаа шарваага, барадивага гэдэг одоо тэр дээд хэмжээний улсууд чиглэгсэн бурхны төгс гэгэрэл төрж чадаагүй бол авралыг одоо бүрэн аварч чаддаггүй маа. Бурхан багш л жинхнээс одоо аварч чаддаг юм а гэдгийг ингэж одоо хэлж байна. За ингээд итгэл одуулах ёс гэж дараагийн одоо хэсэг байгаа. Энэ дээр бол эрдмийн мэдэх, эрдмийн ялгаанууд, уран эрдмийн ялгаануудыг мэдэх, ам авах, бусдад үл өгүүлэн одоо итгэл явуулна гэсэн юм дөрвөн хэсэгтэй. За энэ нөхдөд бурхан багш зовлонгоос аврагдах аргыг үзүүлдэг, шалгарсан дэд төрөлхийдэн мөн гэж үнэн хүү сэтгэлээсээ баттай мэдэх хэрэгтэй. Энэ дээр бол судалж шинжилээ. Бурхан багшийн эрдэм ухаан, одоо бурхан багшийн лагшингийн эрдэм, зарилгийн эрдэм, биеийн эрдэм тэргүүтэй эрдэмүүдийг мэдэх. Бурхан багшийн 3 их галбад буян чуулганыг хурааж төгс гэгэрэл төрсөн эрдэм боловсрлоо орсон инээнийг мэдэх. Тэргүүтэй бурхан багшийн эрдэмийг шалгал мэдснээр бурхан багшийг бүр одоо дээд төрлөхийдэн шалгарсан энэ аврагч болдог дээд төрлөхийдэн юм гэж сэтгэлээс бодиттой итгэж ингэ залбирах. Тэгж чадах юм бол бурхан багшийг одоо адис чанар болоод эрдэм ухаан бидэнд ирдэг юм байна. За ийм байгаа юм байна. За бурхан дор итгэмөө гэж ингэж бурхан ном хувраг дор итгэдэг. Тэгээ бид энэ бүгдийн ирээдүйн мэдэж түрүүний хэлсэнчлэн ингэж итгэх эрдэм ухааныг мэдээ. Тэгээ тэрэн дотор бол дээдийн аврал юм байна шүү гэж ингэж мэдэх. Тэгээ бурхан дор итгэмөө хэмээн хэлэх үедээ сайн муу юу ч гарлаа гэсэн бурхан та болгоо гэж зүрхнийхэн угаас авралаад болдог. Ийм юм байна. Ягаад гэвэл бурхан өөрөө төгс гэгэрсэн, зовлонгоос гаргадаг эрт хүч байна, зовлонгоос гаргадаг аргаа мэднэ. Энэ бүгдийг мэддэг учраас бурхан дор итгэл явуулахдаа бол сайн муу юу ч гарлаа гэсэн бурхан та болгооч зовлонгоос авч одоо сайн сайхан төргөж илээ гэж зүрхнийхэн угаас бурхандаа итгэл одуулах хэрэгтэй гэж. Номон дор итгэмүү хэмээн хэлхийн үед бол урдын мэрэгд ямар мэт суралцж байсан, дээдийн номыг яаж суралцж байсан, яг би тэрнсэг суралцж анхаарн авч амьдралаа хэрэгжүүлье гэдэг сэтгэлээр тангаралж ам авч тэгээд аврал итгэлийг одуулах учиртай юм байна. Ягаад гэвэл хуврагдор итгэмөө хэмээн хэлхийн үед бол хувраг нэг дээдийн номыг ямар мэтээр суралцсан бэ? Бурхан багшийн альцсан тэр номыг хэрхэн суралцсан? Тэр мэт дээдийн номонд би ч гэсэн суралцъя гэж үнэн зүрхнээс итгэж мэдэж тэгээд одоо бурхан хуврагдор итгэл явуулдаг юм. За итгэл одуулснаар яаж авардаг юм бэ гэж дараагийн хэсэг байна. Тэнд бол би яг өнөөдөр гин түүх бол хойд насны зовлонгоос аврагдсан бодиттой аврал нь юу юм бэ гэхээр
ихэнхийн оюун санаанд өөрийн сүсэг итгэл одуулж буй лам хийгээд бурхан тэргүүт нь бодогддог. Тэгээ үхэл ирчээд хизээ үхэх гээд ингэж байж байхдаа би яаж аврагдах вүлээ? Би юугаар аврал одуулах вэ гэхдээ зэрэг ихэнхийн санаанд бол бурхан багш. Тэгээд өөрийн шүтдэг биширдэг үндэсний лам тэргүүтэн санаанд ордог юм аа гэж. Гэвч аврагдах нь өөрийн сэтгэлд байдаг учраас өөрийн хураасан буянаас буян итгэл бишрлээс харгалздаг юм а гэж дараагийн төрөл аврал болвол. Яг миний сэтгэлд аврагдах нь болсон тэр зүйл сонголт нь надад байдаг. Би тэр бурхнад итгэх үгүй юу гэдэг сонголт надад байдаг учраас аврагдах тэр сэтгэл зүрх буян нүгэл орсон бодгол би өөрөө учраас аврагдах нь надад байдаг учраас аврагчин ч гэлээ гэсэн надад миний хураасан буян итгэл бишрлээс харгалздаг юм. Лам багш бурхан хичнээн хязгааргүй хөчлөл байлаа гэсэн яг аврах үед бодиттой аврал болж чаддаггүй юм аа. Тиймийн тулд бурхан багш өөрөө айлдахдаа бурхад хилэнцгийг усаар үл угаана, бусдын зовлон гараар үл арилгана, өөрийн мэдсэнийг бусдад юулдаггүй бөгөөд үнэн зам ёсыг үзүүлж итгэлтэн зохионоо гэж айлдсан. Үнэн Богд-Зонховын мөн чанарын үннийг үзүүлнэ. Тэгвэл юу авардаг вэ гэвэл ертөнцийн энэлгийг тасалдаг зам мөрийг би та бүхэн заалаа. Түүнийг түнчлэн иргсэн бурхтын зааснаар тэр номыг та нугад үйлдэх хэрэгтэй. Харин авлагуулж аврах хэрэгтэй. Бурхан багш хүний хилэнцгийг гараараа аваад хайдаггүй. Усаар угаагаад хилэнцэг нүглийг арилгадаггүй. Ийм юм. Өвчин зовлонгийн аваад хайчдаггүй. Тэгээ яаж авардаг юм бэ гэхдээ зэрэг өөрийнхөө иглийн амтан байжгаад бурхны хотгийг олох хүртлээр явж тэр олсон мэдлэг зовлонгоос аврагддаг тэр номоо таавахтай заад юм а. Тэр номыг минь гарын авлага болгож хэрэглэх юм бол зовлонгоос чинь аврагдана шүү гэж бурхан багш айлдсан байна. Тэгэхээр бодиттой аврал нь бол бурхан байдаг. За өөрөө зовлонгоос айгаа түүнээс гарах аргыг ирэх цагт лам багш хийгээд бурхан түүний аргыг заагч мөн учраас бурханыг авралыг заагч гэж байна. Биднүүд ингээд зовлонгоос айгаад тэрний зовлонгоос яаж гарах вэ гэд арга ухаанаа ингээд сийлж бодож ингэж үзхэн цагт лам багшигээд бурхан болвол авралыг заагч болж. Авралын нэг хэсэг нь байна да тийм ээ. Тэгээд гуруулан аварна. Тэгтээ аврал ямар ч маягийн авралыг бурхан багш болоод өнөөгийн шүтэж гайхамшигтай шүтэж биширдэг лам яаж авардаг юм бэ гэхдээ авралыг л заадаг. Түүнээс бодит аврал биш. Ингэж айлдаж байгаа. Тэгтээ зэрэг өөр хуураг нь урдын адил сайн номлогуудыг маш их сайн шинжилэн шүтээд муу заяанаас гэдэлсэн намтрыг судлан жишиж үзээд би ч гэсэн түүний ижлэр даган суралцаж хуургуудыг нөхрий болгож ингэж авралыг бүтээе. Зовлонгоос ангиж ирья гэсэн ийм. Тэгтээ зэрэг товчхондоо юу хэлж байна вэ гэхдээ зэрэг бурхан багш болоод аврах лам багш нар ч байт юм боловсролтой. Тэднүүд яаж авардаг юм? Авралыг зааж өгдөг. Ингэж аврагддаг юмсуу гэж өөрийнхөө бие 3,000 их гал суралцаад тэгээд өөрөө зовлонгоос хэтэлчээ тэр аргаа бидэнд зааж өгч сургадаг, үзүүлдэг, харуулдаг. Тийм учраас авралыг заагч багш. Тэгээд бурхан багшийн тэр олон мянган албад суралцаад оюун ухаанд нь тогтсон тэр нүгэл хилэнцэг үйл нисванасыг алга болгоод зовлонгоос хэтэлсэн тэр номыг толитл заагаад өгсөн тэр номыг аваад хэрэглэхдээ зэрэг сая бед зовлонгоос авардаг. Жинхэнэ бодиттой аврал нь ном.
За тэгээд тэр нь зүгээр биднууд ингээд байж байгаад тэр бурхны номыг үзээд ингээд яваад ийм байдгийн байх шүү гэж мэдэх арга байхгүй. Тийм учраас тэр төгсгөгсөн тэр одоо хуургууд тэр бурхны номонд суралцж байгаа хуургууд урд талд байгаа тэр их мэрэгд дээдсүүдийн одоо хизээч буцаж буухааргүй болж бурхны замд шулуусан орсон тэдгээр хуургуудын ажил үйлсийг дагаад ингэдгийм байна шүү гэдэг дагаж байгаа. Тэр одоо нөхөр болдог нь бол хуурга. Энэ гурван эрдэнд биднууд бурхны шинтэн улсууд бол аврал одуулдаа. Энэ гурвыг яаж истгүй ихтэй зэрэг совлогч орварж штэ. Эмч хичнээн мэрэгэн мундаг эмч хичнээн боловсралтай доктор профессор юу ч байд юм шалгалсан эмч байлаа гэхэд хүний эвчнийг аваад өвчний ерөндөг болж чаддаггүй шүү дээ. Тэр эмч юу хийдэг вэ гэхдээ зэрэг оншийг тавьж чадна. Энэ хүн бол элгэн тэгсэн байна. Ингээд хавдар болсон байна. Авч хаяхаас өөр арга операцийн техникийн төдөн цагт ингээд тариа хий, тийм юм хий. Эмийн цаг тутам төдөн цагийн зайтай өг гэдгийг л тэр эмч хүн заад сургана. Хамгийн дээд эмч бол яг өвчний бодиттой аврал биш. Өвчний оншийг тавьж бүх юмыг тодорхой хэлж. Тэрний дараа яадаг вөхтэй зэрэг тэр заасан ёсоор бичиж өгсөн тэр эм болоод одоо эмчилгээний тэр онцлогооны дагуу эмийн уугаад операцийн хийгээд элэг мэлгийн алуудаа тэрний үндсэндээ тэр шарх сорвын этгээд яадаг байдгийг эмийг ууж цаг болгон тариаг нь хийж эмийг ууж ингээд тэр хүн идэгж байгаа. Тэр бол эм нь ерөндөг. Тэр нь бурхны номыг төлөөлж байна. Эмч бол бурхан багш шиг толит нь хэлээд өгсөн зовлонгоос гаргадаг аргыг тэр сургаалыг авч өөрийн биеийн дээр хэрэгжүүлээд ирэхдээ зэрэг зовлонгоос хөтлж байгаа. Тэр нь бол эм шиг. Яг эмийн ерөндөг нь муу нисванаас үеийн үрийн ерөндөг болоод тэгээд энэ одоо жаргалтай сайхан амьдралыг бүтээж байгаа зовлонгоос хөтлж байгаа. Тэр нь бол ном юм байна. Тэгээд хуурга гэдэг нь юу юм бэ гэхдээ совлогч. Биеэж тааж чадахгүй амдаа ч нэг балга ус хийж чадахгүй ядарсан дүрдсэн тэр амьтныг цаг тутамд хооллож амын дэвтэж хоол ундын цагт нь өгч тэгээд дээрээс нь болохтой зэрэг энэ тариаг нь цаг болгон хийж ингэж өгж тэр хүнийг идэхийн шалтгаан болж идэх одоо нөхцөлийг бүх нөхцөлийг тавьж өгч туслагч тэрнтэй жилхэн хуурга бол биднуудыг сайн замд орох тэр нөхөр болдог учраас бурхны шинд энэ урагд итгэл одуулдаг юм байна. Тэгэхээр бид бол бурханд итгэхээс ч арга байхгүй, номонд нь итгэхээс ч арга байхгүй, хуурагт итгэхээс ч арга байхгүй. Ийм гурван одоо чухал зүйл. Тэгэхээр бурхны шинд бол гурван том юмд итгэл явуулдаг байна. Бус чишнаас ялгаа энэч байна. Ганцхан тэр нэг аврагч, бүтээгч гэдэг юм уу тэрнийг шидэд байдгүй. Тэр бурхан бол одоо зовлонгоос гарсан арга туршлага хамаг юм хэлж өгдөг заагч багш. Нөгөөх нь болохтой эмч шиг бурханы ном нь болохтой биднүүд аваад бие сэтгэлийн дээр суулгаад тэгээд эрэхтэй зэрэг аврал нь тэнд явж байна. Жижигнээс болоод одоо энэ манай ламбаа нарын шавнар эднүүд дотор энэ үеийн үр хөсөс янз бүрийн юмыг заасараад эхлээд анд явдаг байсан бууварчаад тисэхгүй шүлс ногоожод анд явах юмсан гэж амтаалах гээд тэгээд ярьсаар энэ номыг сонссоор гад за болидоо байгаль дэлхийг ингэж сүйдэлж аратан жигүүрт Монгол орныхын сайхан хамтныг алдаг нэрэн хэцүү юм уу та гэж хаяа нэг явдаг болж байгаа. Тэгээ сүүлдээ за боли 90 боли гэдэг юм. Байгаль дэлхийгээ сүйдэлдэг бол сууч гэлээ гэсэн. Энэ сургаал ингээд орохтой зэрэг ерөндөг нь юу болж тэр хүн дээр тэр номыг авч хэрэглэхдээ зэрэг оюун ухаанд нь суугаад ирэхдээ зэрэг зөөлөрч байгаа. Тэр одоо зөвийг бодож чаддаг болж байгаа. Бусдыг инэрэн хайрладаг болж байгаа. Нүглээс төвчж байгаа. Энэ бүгд бол энэ одоо энэ авралын үрдэн тэр бурханд итгэхээс арга байхгүй. Номод итгэхээс аргагүй. Тэрэнд нөхөр болдог, хуургат итгэхээс аргагүй. Ийм л байдлыг бий болгож байгаа юм. Тийм учраас одоо итгэлийг явуулж байх хэрэгтэй юм.
За ингээд өөрөө аврагдахад бол гадна татн хоёр шалтгаан байна. Гадна талын шалтгааны бурхан багш үлдээлгүй айлдаж бүх аргын замыг нь заасан. Дотоод шалтгаан болох бурхан дор итгэл бишрэл байхгүй бол зовлон хэвээрээ үлддэг. Гадаад талын хүч бүхнийг бурхан бэр үнэхээр айлдаж бүтээсэн боловч дотоод хүч үл бүрдвээс нялхас зовлонтой амьдрдаа гэж. Тэгэхээр зэрэг зовлонгоос аврагдаг арга ухааныг бүгдээрингийн одоо ганжуур болоод ингээд ламирм ложин номдо богдлан бүр тодорхой болгоод эхлээд анхлан суралцагч хүм ороод тэгээд төгсгөгээрсэн бурхныг хүртэл явдаг тэр аргануудыг бодимрын зэрэгтэй заасан эдгээр номнуудыг үзэж судалж бурхан энэ одоо итгэл авралыг айлдаж бурхан багш төгс бүрнэрт нь айлдаж чадсан. Тэрний шав сэлтэс тэрнийг тодруулж зохион айлдсан. Ганцхан хоёр хүч байдаг. Тэр хүн хүлээн авахгүй юу? Тэр сургаалыг хэрэгжүүлэх үгүй гэдэг нь хүндэл ба. Бятанд байна. Тийм учраас дотоод хүчин бүрдэхгүй байгаа учраас авралыг аварч чадахгүй байх шүү дээ гэж ингэж айлдаж байна шүү. Тиймээс бид дотроос хүч гаргах хэрэгтэй. Тэр сайхан айлдсан сургаалыг авч амьдралдаа хэрэгжүүлэх, тэр айлдсан номыг үзэж судлах, тэгээд товргуудыг даган дуурайж энэ сайхан зөв замд орохгүй бол өөрийгөө авч чадахгүй, дотоод төрч хүрдэхгүй. За энэний үндсэн дээр юу бодох ёстой вэ гэж бурхан бол авралыг номлогч багш минь юм аа гэж. Ном бол бодиттой аврал юм байна шүү гэж. Хуург бол биднуудын энэ сайхан итгэл бишрэл тогтож сайн замд ордог, нөхөр болдог ийм нөхөр юм байна шүү гэж ингэж маш сайн ойлгох хэрэгтэй. Ийм байгаа. Ингэж чадсанараа бид итгэлийг төгс явуулж чадна. Иймэрхүү одоо сайхан зүйлийг бол биднууд одоо сурах хэрэгтэй. За ингээд бурхан багш авралыг заагч ном бодиттой аврал, хувраг авралыг одуулах нөхөр юм а гэж ингэж ойлголоо. Одоо бурхан бодиттой залраагүй. Өнөөдөр бурхан багш 2500-3000 жилийн тэртээ одоо гаслангаас гэтлээд бидэнд уулзах учрах юм байхгүй. Тийм учраас одоо 3 өдрийн нэг нь байхгүй юм шүү. Бурхан тэр одоо заадаг зам мөрөө заадаг тэр бурхан чи балах шүү дээ гэж ингэж хүн бодож байна. Тэгтээ зэрэг энэ үнийг бас айлдаж байна. Одоо бурхан бодтой залраагүй ч авралыг заагч хинбэ гэдэг асуулт бидэнд гарна гэж. Бодимрын зэрэг тэр хийгээд итгэл тэргүүтний хөтөлж сургаж байгаа багшлам бурхан багшийн номыг үнэхээр үзүүлж байгаа юм шүү. Бодимрын зэрэг номыг айлдаж буй багш бурханы нэгэн хувилгаан байж болох бөгөөд түүний үед бурхан багшийн эрдэм боловсрал бие хэл сэтгэлийн ажилтнууд жанд оршиж номыг айлдаж байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй маа гэж. Тэгэхээр бидэнд бол өнөөдөр авралыг заагч бол байна. Бурхан багш толитл ном айлдсан. Өнөөдөр задраагүй ч гэлээ гэсэн тэрний ном эрдэмийг үзэж одоо боловсралсан дээд одоо эдхийн их мэргэд тэр жавуужин гэнээр дамжаа төв рүү орж ирээд төвдийн их мэргэд тэгээ Монголын их дээдс мэргэд энийг одоо бүгдээрингийн толитл тавчилж одоо үеийн хүний оюун ухаан тохируулж ингэсэн. Ингээд түрүүний Богд Зонховын одоо цагт наландрын хийдийн тэр уламжлалыг Сэрвэрэвэн гандан гэдэг том хийдүүдийг байгуулсан ч энд зорьсон зорилгоос өөр юу ч биш л дээ. Яг гэх юм бол энэ одоо тэрний уламжлал дасчаан болгонгаа чилээд байгаа тэргүүтэн дацсангуудыг гаргаж сургалт явуулж байгаа явдал бол бурхныг орлоочин тэдгээр багшийг бэлдэж байгаа. Тэр багш нар тэр эрдэм номыг төгсж гараад өөрийнхөө амьдрал дээр хэрэгжүүлээд тэрнийг бидэнд толитл ярьж өгж байгаа явдал бол өнөөгийн одоо багш нар энэ ламирм ложин зааж байгаа энэ бодимрын зарлах зааж байгаа багш нар бол бурхныг орлооч юмаа гэж ингэж итгэх хэрэгтэй байгаамаа. Ялангуяа богдлон бол энэ маш их тод томрон болгож ингээ эзгүйдээд байсан аврагч хинбэ гэдэг дээр одоо байж исэн энэнийг бол толидлоход гаргаж одоо зарим нь богдломыг бол ламын шишний эднүүд гэж ярьдаг шүү дээ. Энэ бол тийм зохиол биш. Бурхан багшийн өөрийн айлтал ганжуур дотор намайг одоо шэрэгүү тэргүүтэй олон шавнар нь их гасалж байгаа ингэж бурхан таалал болчих боллоо. Одоо яадаг юм бэлээ гэсэн.
Тэгвэл зэрэг таанууд одоо мэрэн зовлон зүдгүүр болоод хэрэггүй. Ирээдүйд намайг орлоочин гарч ирнэ. Багш садангийн дүрээр гарч ирнэ. Тэдний дотор миний хувилгаанд өрч бий. Тэднүүдийн дотор эрдэм боловсролыг олсон би хэл сэтгэл гурвын одоо бурхны эзэм айдсан дуурсан тэдгээр одоо багш нар гарч ирж бурхныг орлох юмаа гэж ингэж айлдсан. Тийм учраас бол богдлон бол шинээр зохиосон юм нэгж байхгүй ингэсэн юм байна. Тийм учраас өнөөгийн одоо энэ үнийг бол сайн ойлгож авах хэрэгтэй юм аа. За тэгээ багшигаа бид яаж үздэг вэ? Сэтгэлийн талаас нь авч үзвэл энэ ном эрдэмээ авч байгаа энэ талаас бурхнаас ч илүү очтой юм байна шүү. Багш минь гэж. Бурхан өнөөдөр бодтой заларч бидэнд ном айлдахгүй байна. Багш минь бурхан багшийн тэр их сургаалыг галт шил мэтээр над дээр тавтар авчирч. Нар хэзээ халуун ч гэсэн энэ цаасыг шатаана гэж байна. Яг сайхан боксын таруулаад одоо энэ галчил барихтаа энийг атаадагтай ижилхэн бурхан багш тэнд бүгдийг ялгалгүй гэрлийн мөн чанар нь бүгд бидэндээр тусч байгаа хэдий боловч бурхан багш ойс бидэнтэй тулаагүй учраас бодтойгоор бидэнтэй тулаагүй учраас тэр бурханы номыг бидэндээр галчил мэт тодруулж авчирч байгаа нь өнөөгийн бидний ламрам тэргүүтэйг зааж байгаа ийм багш нар байгаамаа. Тийм учраас бол за миний түрүүний хэлдэг байна. Ач тустай гэдэг багш түүнээс номыг сонсож, түнд шүтээд, үүлийн үрд итгэмжилж, хэлэнцгийг төвчих, өчүүхэн буйнагч дорд үзэлгүй бүтээх, нирвааны хөрөнгийг суулгаж чаддаг нь багш байдгийн шүү гэж. Хамгийн багаар гэтэл тухайн хүн урд төсөлгүй торхой аратан гөрөөтийн нэг алдаг байснаа арай өөр болж алахгүй юмсан гэд боддог. Зөвхөн амийн авардаг болох. Тэгээд цаашдаа явж байгаад амийн төвчиж авардаг болох. Тэднүүдийг хайрладаг, инэрдэг болж ингэж байгаа чинь лам багшийн адис чанлуу. Одоо байхгүй өөр яах юм бэ? Тэр номыг одоо заасан багш нарын хүчээр эрдэм боловсрол ороод тэгээд ингэж байж байгаа чинь лам багшийн адис байхгүй яах юм бэ гэж. За лам багшийнхаа хичнээн их ачтай тусдаг өөрийн үндэс хэр зэрэг зөөлөн яаж мэдэх вэ гэвэл бурхан багшийнхаа хичнээн ач тусдаг яаж мэдэх вэ? Өөрийнхөө үндэс хэр зэрэг зөөлөн болж байгаа эсхээс шалтгаан. Миний сэтгэлд багшийн заасан эрдэм ирээд миний сэтгэл зөөлрч байна уу? Хүнийг хайрладаг, инэрдэг болж байна уу? Инэрдэг нэгүүлсдэг болдог байна уу? Энэ номын ухаан орж би өөрийгөө удирдан чадчих гэнэ үү? Нисваниссан эрхэнд ороод толгойд юу бодогдсон тийш баар шаар элдэнгүй юм руу яваад босром хэрэг хийгээд ингээд арих уух гээд яваад байна уу? Хэрвээ орж байгаа бол сэтгэл зөөлрөөд энэ бүгний гар аавлага болгоод буцар бултар юмнаас өөрийгөө хамгаалж чадаж байгаа. Тэрнээс одоо чадаж байгаа бол багшийн ач тус айлдсан олмас би ийм одоо дэвшлэг гарч байна гэдгийг ингэж мэдэж авдаг юм аа гэдэг. Ач тустай лам багш хэдий олон боловч аль сүсгтэйг нь сүсэг ихтэй байгаад нь аврал одуулж сурах хэрэгтэй маа гэж. Багш лам нарыгаа бас одоо хамгийн их одоо сүсгтэй хэн их сүсгтэй байна. Хэн эрдэмтэй боловсралтай байна. Сүсэг гэдэг бол одоо биднүүдийн ярьдаг нэг мохор сүсэг мөсгтэй сүсэг гэдгийг бурхны шинд хамгийн дээд зэргийн эрдэм ухаанаар ингэж ойлгодог. Зөв юм харин нүглийг төвчсөн 10 цагаан буйныг дэлгэрүүлсэн муу явдлыг төвчсөн ийм зүйлээр одоо яндамын дадуу гэж эрдэмийг сансан бурхан болоод номын эрдэмийг санаад өөрт тогтож байгаа юмыг сүсэг гэдэг. Тийм учраас сайн талаас нь бодох хэрэгтэй сүсэг гэдэг бол. За тиймээс лам багш мөн чанарынхаа үднээс бурхан багштай адилхан. Аврал одуулдаг лам багш 4 янзын онцлог байх ёстой гэж. Энэ наснаас илүү хойд нас ирээдүйн одоо төгс гэрэлийг гололж үздэг байх ёстой гэж. Хоёрдугаарт нь шав нарыг сайн зөвхтөн хөдлөх буюу сэтгэлийн дотоод чанарыг нь номхотгож өөрийгөө удирдах харганд мэрэгэн болгох. Муу сэтгэлдээ захирагдаад байхгүй тийм болгох хэрэгтэй юм аа гэж. 3 дугаарт нь багш хүн эд таваар өргөл хөндөл дулдаж гэж номоо заадаггүй ийм байх ёстой. Ёстой эрдэм боловсрал энэ шавнартай олоё гэдэг ийм одоо оюун ухаантай тийм багшийг зүйл илүү адис чанартай байдаг гэж. 4 дугаарт номыг бүтээхэд баясдаг байх ёстой.
ном айлдаж баяслыг үлддэг. Тэр сайн саган зүйлийг өөртөө бий болж болгож улам баясч идэг. Тийм лам багшид сүсгэлвэл маш их чухал байдаг. Сүсгтэй тул номыг шүтдэг, оюун ухаан төгөлдөр тул номыг мэддэг. Тиймээс багш сүсгээс өөр аргагүй юм а гэж ингэж айлдсан байх юм. Ер нь бол урд тэгээд хэнийг чамаагүй шүтгэсэн юм байхгүй шүү дээ. Багшийг шүтнэ гэдэг бол бүр ламрам дотор тусгай бүр одоо хэсэгтэй шүү дээ. Хэн нэгэн хамаагүй хүнийг шүтээд явдаг. Хэн нэгэн хүнийг багш гэхгүй учиртай. Багшийн 10 эрдэм гэж байдаг. Тэрэнд бол лаваасан буюу одоо биднүүд өнөөгийн утгаар үзэх юм бол хамгийн түрүүнд ёс суртахууныг тавьсан байдаг. Цөлтөмжийн лава буюу ёс суртахуун. Тэр хүн өөрөө хамгийн дээд зэргийн ёс суртахуун тавиаж шавнырыг сэтгэл зүрхийг одоо өөрийгөө удирдах чадах, боловсролыг олж чадах. Тэрнийг багшаа хараад багш одоо хэрцгий догшин янз бүрийн муу явдалтай ёс зүйгүй байх юм бол хизээч тэр шав болол сайжирдаг. Тийм учраас суур юм нь бол ёс зүй. Тэгээд дараа нь мэдлэг байдаг. МБШТ буюу мэдлэг. Тэгэхээр ёс зүйдээр суурьсан мэдлэгтэй бурханныхаа намыг дээд зэргээр мэдсэн тийм байх ёстой. Багш хүн гэдэг. Тэрний дээр зэнгийн лава буюу дэнгийн зэн гэдэг бол хэвшил гэсэн үг. Дахин бодж байгаад өөртөө хэвшүүл, практик амьдралд хэрэгжүүлж чаддаг тийм багш. Тэгэхээр одоо үеийн нөхцөлд харуулах юм бол ёс зүйдээр суурилсан мэдлэгтэй тэр мэдлэгийн амьдралдаа хэрэгжүүл шав нартаа зааж чаддаг тийм хэмжээний тэгээ шавьяасаа илүү эрдэмтэй байх, инэрэнгүй байх, нэгүүлсэнгүй байх, үнэн бодтой зүйлийг заадаг байх, өгүүлэгч чинь байх гэж танд нэг хэлсэн байдаг. Өөрөө хичнээн өндөр мэдлэгтэй байлаа гэд шав нартаа юулж чаддаггүй, хэлж чаддаггүй бол тэр нь бол бас багшийн эрдэм гүйцэд биш. Тийм учраас багш хүн бол өгүүлээч юм байд. Шав нартаа өөрийнхөө мэдсэн тэр одоо бурхан багшийн сургаал энэрл нэгүүлсэн үеднүүдийг л бол юулж байгаа юм шиг багш нартаа шав нартаа хэлж чаддаг байх. Өргөл хүндрэл долдоодог байх. Зэргийн 10 эрдэмтэй багшийг шүтээ гэж. Энэ дотроос олдохгүй байх юм бол ийм цэвэн цаг болчиход олдохгүй бол тийм эрдэмтэйг нь олсон тийм багшийг шүтээрэй гэж ингэж айлцсан байна. Тийм учраас хуучин коммунизмын үед багш л бол шүтээд балраад байсан тийм юм байхгүй. Ерөөсө бурхны шин бол багш шав хоёр гэдэг бол ижилхэн шүү дээ. Тэгшэрхтэй. Шав зургалтай ч гэдэг, шав төвтэй ч юм уу багш төвтэй ч гэдэг тийм юм бурхны шин ламрам заасан л ба. Шавь дөрвөн эрдэм байх ёстой. Сүүрнава, лодон намба, нирваан гэдгээ заасан байна. Савны 3 гэмиг тавьсан шавь. Анхааран авч тэр эрдмийг бол ингээд үнэхэрийн одоо зүтгэл хичээлээр шамдлаар ингээд анхааран авдаг. Сүүрнава ялган салж мэдэх оюун ухаантай. Оюун ухаан төгөлдөр ийм мэтийн шавьдаа бас ягаад гэвэл чөлөө учирт эрхэм хүний биеийг би олоод төрсөн. Тийм учраас бол миний бие ч эрхэм ихшингээр эвдрээд өхлөрөө ортож байгаа учраас багш хүний ч одоо эрхэм, шав хүний ч цаг эрхэм. Тийм учраас хоёулаа шав багш хоёр бол бие бинийгаа сонгож аваад ингээд дээд зэргээр заадаг. Ийм л байсан шүү дээ. За энэнийг сайхан бодох хэрэгтэй. За ингээд багштар итгэмээ хэмээхэд би өвхийн цаг зовлонгоос хагаад сайн муу юу байлаа гэсэн багшлам минь та болгоо. Өвдөх зохистой бол өвдөг, өөх зохистой бол өхөлж адистэлэн сойрхоо гэж. Ингэж залбирх ёстой гэж. Энэ бол юу гэхтэй зэрэг ерөөсөө альва нэгэн зовлон түрүүнд хэлсэндээ ертөнцийн 8 зовлон байдаг. Тэр бол хүнээс салшгүй. Жиганачин зовлон гэдэг 4 зовлон байна. Төрөхтэй хүн одоо мэдрэмж төдий байгаа хэдий боловч тэр эхийн уманаас төрөхөд 2 тадны завсар хавчуулсан мэдрэмж төрдөг.
Тэгээд өтлөхийн цагт бол 60-70 насалсан хүний өтлөлтийг нэг дор одоо залуухан хүн дээр авчрах юм бол тисхийн аргагүй зовлон болох юм гинлээ. Тэгээ ааж ухаан өцөгдөр энэ хөл нөвдөд өнөөдөр тэгээ шүдэн очоод энэ үрчрээ суугаад тэгээд ингээд цавцгаан болоод ингээд байж байгаа. Энэ бол бас зовлон юм уу? Өвчин энэ би махад эдисээс тогтсон энэ хэм хэмжээ тэн сэтгэл нь алдаад ирэхдээ зэрэг өвддөг бол заавал байдаг. Тэгээ үхдэг бол заавал албатай байдаг. Энэ мэтийн зовлон. Тэгээ дээрэс нь хүссэн молдохгүй зовлон. Хүсээгүй юм байнга тааралдаг. Тэгээ тэрнтэй уулзахгүй юм шиг гэхэл одоо годны таарчааны хулгай дээрлэхэл мөнгө цаас өгднүүд гэдэг ингээд зовлон болоод байдаг тэргүүд. Ингээд олж элдэнгүй юм хөөцөлтөд тэр олдохгүй байх юм зовлон. Тарианагаа тариад мөндөр цохолдог. Тэргүүтээ маш олон зовлон бидэнд байдаг. Тэгээ нэрлэнжийн бомб зовлон гэж энэ ойр авсан цогцсны зовлон гэдэг бол хязгааргүй. Энэ эдисээс бүрдсэн, энэ атом молекул эдисээс бүрдсэн учраас байнгын хөдөлгөөнд орчин байдаг. Тэгээд өдөлж явагддаг. Яа харахгүй ингээд энэ бүгдийг санаж энэ бол гарцаагүй байдаг учраас тэр одоо зүйл нь тэсвэр хатуудад цоод сүсэг бишрлийг олон нэмэгдүүлж бидэнд ингээд одоо сайн сайхан зүйлийг авчрах нөхцөл болгож урвуулж ашигладаг учраас иймэрхүү маягийн мөргөл байгаа юм шүү. За ламалаж авсуучив, санжаалаж авсуучив гэж залбирч тэр нь багш минь ачтай хэмээн итгэл одуулна. Лам багш минь тэр зовлонгоос гарах арга замыг заасан мөн ч их ачтай юм даа гэж санана. Нүгэл хилэнцгийг хэрхэн төвчих буян үйлдэх арга замыг амьдралдаа хэрэгжүүлье гэж залбирах их чухал байдаг юм а гэж ингэж айлдажээ. Номдор итгэмүү гэхин цагт хэмээн хэлэхэд багш буян нүглийн орхон яцх үйлийг зан үйлдсэн тэр мэтчлэн зарлагийг анхаарн авч би амьдралдаа хэрэгжүүлж ингэж одоо нүгэл буян авах хөхийг бурхан багшийн заасанчлангээр авч ингэж одоо хэрэглэе амьдралдаа хэрэгжүүлэе гэж ингэж хүчтэй хатаа уучиж мөргөн Хоёрдугаар итгэмүү хэмээх үедээ Тэнгэрийн одоо бурхан багшд Авралд нөхрөл болдог гэсэн жишээний маш олон жишээ байдаг. Тэрнийг дагаж одохтон одуулснаар муу заяаны зовлонгоос аврагдахад бол нөхөр болж үйлд сайн сайхан зүйлийг бүтээхэд нөхөр болж үйлдэж гэж ингэж одоо хүчтэй хатууд залбираарай гэж. За тэгээд өвчгийн эдгэхийн тухайд гашуунч гэсэн имийг хэдийчнийн эмчилгээ эмч одоо заасны дагуу уудагчиг хүсэл шунал одоо энэ хорцол шунал элдэнгийн муу сэтгэлүүдэд чадах чинээгээр төвчиж сүсэг бишрэлтэйгээр итгэлийг явуулж байх нь их тустай шүү гэж. Өвчтэй тэгээд үхэл тулцсан нэгэнд итгэлийг уншихдаа өөрөө итгэж чадах чинээгээр анхааран авахаас биш бусдад номлож хэлье гэсэн санаа огт байдаггүй шүү дээ. Тэрнтэй ижилхэн чадахгүй байлаач гэлээ гэсэн аль чадах чинээгээр аврал одуулж явах нь хэрэгтэй. Итгэлийг одооноос байнга явуулж явах хэрэгтэй. Оюун ухаан гэдэг аль дадсан ном ихээр орж ирдэг зам яс. Болохоор итгэлийг дахин оюундаас үхэхийн цагт гурван эднийг санаж зовлонгийн энэлгийг санахгүйгээр бурхан гурван эднийг бодож оюун орж дадуулснаар тийм одоо гурван эдэнд итгэж бисэрсэн оюун орж ирдэг юм а. Байн тасралтгүйгээр итгэлийг явуулж байвал үхлийн цагт санаж өөрийгөө аварч чаддаг. Итгэл гэдэг нь үйлдэхгүй гэдэг тийм жижигхэн ном биш юм а. Үхэхийн үед зовлонгоос айгаад гурван эрдэнд авралыг одуулах нь үүсгэлийн болон төгсгөлийн зэргийн анхааран авлахтай ижилхэн утгатай өвдөстэй байдаг гэж номонд айлдсан би. Аврал одуулснаар лам багштор яаж аврах вэ гэж асуувал үхэхийн цагт агшин төдий лам багшигаа санаж сүсэг төрүүлж чадвас тэр сүсгийн хүчээр сайн төрлөг болж чаддаг. Тэр сүсгэнд хязгаарцгүй эрдэм орчиж байдаг гэж Гончиг дамба гэдэг номонд айлдсан байна. За ингээд итгэл явуулах суртахуун гэж байна.
За итгэлийг одуулах суртахуун дэлгэрэнгийг нь бол одоо тавд ламын ложин багш нараас асуух юм байна. Дээд төрлөختөнд дор шидэд аврал одуулсны суртахууныг хэлж байгаа хэрэг нь одоо бурхан багш бодиттой залрааг өгсчээ. Учираас багш ламдан одоо бод аврал мөн авралыг заагч мөн гэж ингэж шүтэж биширч ингэж сурах бол авралын суртахуунд орноо. За ингээд ерөнхийдөө итгэлийн сургаал дотор 20 бүтээх 2 сургаал байдаг. Энэ 20 сургаалд л харшилдаагүй авралаар аврагдаж болох учраас тэр үеийн үрд итгэсэн сэтгэл дулдаж бий болдог юм а гэж. Аврагч болдог тул үеийн үрд итгэсэн итгэл бишрэл. За бүтээдэг суртахаан нь үхлийг сайн төрөлд оруулахыг хичээхдээ сүсгэлэх нь хүчтэй байдаг юм а гэж. За итгэл одуулсны тус эрдэм гэж нэг байна. За тэр нь бол юу вэ гэвэл энэ итгэлийг одуулснаар ямар тус эрдэмтэй байд юм бэ? Гэхдээ зэрэг энэ итгэлийг байнга ингэж уншиж итгэлийг явуулснаар дотоод их бурхны шашинтан болдог. Үүд нь болохоор аргагүй юм. Хамаг самарын шүтэн болдог. Урд тураасан үеийн түүтгэр нэмхэрч багарддаг. Буян агуу ихийг хураадаг. Муу заяанд үл төрдөг. Хүмүүн хийгээд хүмүүн босын зэтгэр үл чадагддаг. Юу хүссэн бүгд бүтдэг. Түргэнэ бурхны утгыг олох болдог. Ийм тус эрдэмтэй ийм байдаг байна. За ингээд итгэлийнхэн одоо номлог ингээд төгсгий. За энэний сүүлээр бол цаг хэд болж байна. За ингээд мигжиг халуун одоо та бүхэнд өртөө ингээд өнөөдөр орой Мигзэм цан ирэлдэж бүтэн шүнжин хорж ингэж харах юм байна. Тийм учраас та бүхэн одоо Мигзэмийг одоо сайхан лүнгийн хүртээд би одоо далавагч болоод олон багш нараас Мигзэмийн лүн хүртсэн. Энэ дагуу та бүхэндээ Мигзэмийг одоо лүнгийн уншиж өгье. За ингээд даган дуураагаарай. Мигзэви тэрчин яраас Дэмичимби Бамбожэмби Дүдүммали Жомзот сонгойд Ганжин хави Зүгжин Зонхова Ловсон даггүй Шавлаас улбанд Мигзэви тэрчин яраас Дэмичимби Бамбожэмби Дүдүммали Жомзот сонгойд Ганжин хави Зүгжин Зонхова Ловсон даггүй Шавлаас улбанд Мигзэви тэрчин яраас Дэмичимби Бамбожэмби Дүдүммали Жомзот сонгойд Ганжин хави Зүгжин Зонхова Ловсон даггүй Шавлаас улбанд. За энэ Мигзэмийг бол одоо сүүлийн 3-400 жилийн турш монголчууд уншиж бидний эцэг өвгөд аманда байнгын чэжтэй умманы биднийхэн Мигзэм хоёроос салаагүй. Тийм учраас бидэнд бол бидний эцэг өвгөдийн тэр тоолсон тоол хязгааргүй болсон. Тийм ч учраас бид энэ Мигзэм мааныг уншихад бол бидэнд хамгийн их хайрцагтай ойрхон байдаг. Тийм учраас та бүхэн энэ Мигзэм мааныг бол байн уншиж байх хэрэгтэй. Тэгэл буян чуулган хорлолдно. Эний товчхон орой бол Мигзэмийн одоо манай дэд тамп байсан амгалан айлдах байх. Тэгээ энэ товчхондоо бол биднүүд ингээд Мигзэви тэрчин 60-аас 60-аас бурханд мөргөж байна. 60-аас бурхан бол инэрл нэгүүлсэл асарлын бурхан. Тэгэхээр биднүүд энэ 60-ааскийг даган дуурайж энэ 60-ааскийг одоо арга билэг гэж байдаг. Хүнийг хүмүүждэг. Хүн болдог тийм хоёр янзын одоо зүйлийг бурхан багш найлдаг. Нэг талд бол арга тал, бэлгийн тал гэж хоёр тал байна. Энэ бүрдэх юм бол хүн шиг хүн болдог. Хүмүүнлэг болдог. Нөгөө талд нь боловсралтай болдог. Тэгэхээр энэ хүмүүнлэг болдог. Бие бинийгээ хайрладаг, нэгүүлсдэг, энэрдэг, эв зохицолтой болгодог юм нь юу юм бэ гэхэл зэрэг энэ 60-аас бурхан нар төлөөлүүлэн та өгдөд сануулж байгаа монголчууд сануулж байгаа юм. Мигзэви тэрчин 60-аас энэрл нэгүүлсэнгүй бурхан байна. Энэ аргын тал бол хүний дотоод мөн чанарт энэрл нэгүүлсэл биенийгээ хайрладаг, энэрдэг, эвүүлсэн ийм сайхан оюун ухааныг төрүүлэх тухайтад
одоо 60-аас бурхандаа мөргөж байгаа юм байна. Дэмичимби бамбуужимби гэдэг нь мандшир бурханд мөргөж байгаа юм. Мандшир бурхан бол оюун ухааны бурхан. Энэ боловсролыг төрөлжүүлж байна. Энэ бурхан багшийн одоо гүн бөгөөд агуу их номыг мэдэх хэс хавуулаад соёл шинжлэх ба юу гэдэг энэ боловсролын талыг илэрхийлж байгаа бурхан оюун ухааны бурхан. Тийм учраас хүнд энэ нэгүүлсэнгүй. Тэгээд дээрээс нь энэ одоо боловсрал мэдлэг эрэхтэй зэрэг одоо жинхэнэ хөгжиж чаддаг. Хүн амьдралаа авч явж чаддаг. Төгсгөгээр тэр үедээ бурхны шисэнд бол төгсгөгээр л хүртэл явж чаддаг. Өөрийгөө захирч чаддаг. Тэргүүтээ тэрнээс бол төгсгөр. Тийм учраас арга билэг болсон хүний энэ хоёр бурханд мөрөгтөө би бусдыг нэрэн хайрлж нэгүүлсэж тэдэнтэй эв зохицолтой сайхан амьдрья гэж нөгөө талд нь мандшрын одоо дэмичимби бамбуужимби гэхдээ би мэдлэг боловсруулаад дэвшлүүлж энэ одоо ихтгэл одуулахтай бурхан багшийн эрдэм чадал юу гэдэг энийг эзэмшээч гэдэг юм уу ингэж бодож сайхан ингэж чадах хэрэгтэй. Дэмичимби бамбуж дүдүмали жамдсан гэдэг нь очирван бурхан. Очирван бурхан бол хүч нүүв. Тийм учраас энэ эрдэм мэдлэг нэгүүлсэл инэрл гэдэг хүний дотор хэвтэл зөвхөн мэдчихэл тэгээд байгаад байх юм бол ямар ч хүч алга. Энэ хоёр хүч болж нэгүүлсэл инэрл мэдлэг олон амтан их болсон 6 жилийн хамааг амтан цаашлаад ингээ монголчуудын тусыг бүтээж энийг нэг дэлгэрүүлэн түгэж хүч болж байгаа. Энэнийг одоо зөгнөж байгаа. Тийм учраас одоо 8 дугаар богд тусгаар тогтнолоо олцоод эвлэр нэгдрэлийн бэлэг тэмдэг бол 60-аас 80 тухайн 60-аас бурхан бүтээсэн 60-аас дуганд байна. Дараа нь 8 дугаар богд ирээд мандшрын очирвантай нь бүтээсэн. Энэ бол богд дэдсүүд бяднуудыг хүн шиг хүмүүнлэг эрдэмтэй чадaltaй боловсралтай тэрнийг хийж чаддаг хүн байгаасаа гэж байнгын богдын бурхны өмнө очихдаа дурдахын санаасаа гэж ингэж одоо хэлж байгаа ийм үг анжин намын намтар жинжигдүүлж байна. Урд ирсэн мэрэгдийн хийж үйлдэж исэн юм хой талын улсуудын гарын авлага болж одоо бид хүлээн авах ийм хэрэгтэй юм а гэж ингэж айлдсан байдаг. Тэр тийм юм. Тийм учраас бол энэ гурав тэгээд дэмичимби бамбуужимби дүдүмали жамдсан гандан хавиж өгдөн зонхов энэ багштай мөргөж жид зонховод мөргөж байна. Ягаад гэвэл бурхны номыг толь шиг бидэнд давцарч ингээд мэдүүлсэн ламримчим агримчим тэргүүтээ агийн номыг тэр чигт нь үзээд төгсгөгээр л төрж болох одооны номыг үзээд төгсгөгээр л төрж болдог. Тэр бүх аргануудыг заасан тэр галцшил болсон богд ламд бидэнд ачтай тэр ламдаа мөргөж байгаа. Ийм юм байш лувсан нэг шавлаас байна дээ гэж. Тэгээд энэ Мигзэмийн одоо ороо ирж мөрөхтэйг нь одоо сайхан уншиж байгаарай. Да ингээд Сүнчой маань одоо ингэж юм. Тэгээд дагиж энэ сагыг яваа те дандан.